хоёр нэг юу айцхан юу айцхан юм байна. Синдрен. За тэгээд өнөөдрийн зочноор дахин дахин чөрөөд дахин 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 дахин. За тэгээд юу YouTube дээр ямар ч гэсэн 400k subscribers хүрсэн баяр хүргэе. Ингээ Grimix сайн мана. Not 19. Not 19 400k subscribers та YouTube дээр. Өнөөдөр харин Grimix дээр биш. Ган баяр та. Ган баяр. Өмнө Grimix арсан байгаа одоо. Тий, одоо ган баяр. Ган баяр орж байгаа. Ган баяр. Түрүүн би халт юу ярих гэсэн чинь чин хайр яри. Чин үнэн хайр. Чин үнэн хайр. Тоглосон шүү дээ. Тоглоом гэж ядгүлтэй. Хоёрын ярьсан юм олон гэдэг л та. Бид нэр юмгүй хаос өрөнд энэ цүрэтж байгаа. Цүрэтж байна. Цүрэ. Sorry. Одоо дасан зөгцсөөр авах хүн гэдэг чинь ер нь дасан зөгц тийм дөө. Тийм бид нартэй хамт агууд юм яриа сууж ингээд бодчихсан юм. Яг тэгээд. Торуугаас агууд. Амар халуун аав. Гэшээ. Тийм тэгээд нүцгэн. Тэгээд саунд байгаа гэдэг сөүлөө. Тэгээд яг юм сони юм ярьцгаая. Өнөдр ерөөсөө гейминг, мейминг, ажил төрөл тийм ярихгүй. Урд хочж ярьж байгаагүй. Тийм сони. Доторхоо уудлаа, гүнэг зовлонгоо яри. Халуун байна би ямар халууцж байна. Тийм саунд байгаа юм чарахгүй шүү дээ. За тэгээд. Юу байна ба? Юу айцганаа? Би яраа байжлаа. Цум болцсон. Цум болчихжээ. Үеийн бодолт чи юу юу? Гой нуу юу материалтай. Сонсож байгаа хүмүүс тинкэр амир хөгийн бидэг тийм. Ингээд сонсож байгаа нэг юм заага яраанаа гэдэг. Юу юм бол гэж лөөт төсөөлж мөсөөлөд. За миний бодлох бол энэ хоёр талынхаа хандсан дээр нэг тал дээр нь шаренганы зургтай, нэг тал дээр нь ренганы зургтай, хайн овчихагийн логотой бодлох байна. Тэрийг хүмүүс төсөөлнө үү? Наа чи нөгөө нэг хөлс яадаг материал уу? Бүтгэхгүй би зүгээр л зүгээр л нэр шиг юм итгэв. Зүгээр бодлох, даван бодлох. Дэд. Шоу мууж ирээд байна уу? Шоу мууж ирээ гоё шít. Нэг өглөө үүрээр нэг ингэдэгтэй яг ингээд нялг. Нүг нэг яг нэг би нүг нэг тим мим чичтэй зүгээр нэг текстэс шít. Яг өглөө 4 цагийн шуудын яраг ойлгодог болсон гэсэн. Дандаа шүн унтахгүй байсараа те. Шун ягаад ингэ өглөө болохоор жиргээд эхэлт юм бол юм шин те. Яг нэг 4 өнгөрөөгөө л. Яг хий ороод ингэж жиргэл эхэлт. Чаанч шун байгаад те. Тэгэхээр хаач гэсэн юм чимэ сонсогдтгтэй. Тийм ер нь хаач гэсэн сонсогдтой шүү дээ. Тийм үү. Тийм ер нь үүр цайлгадаг хүмүүс мэддэх ах уу. Би бол одоо үүр цайлгадаг шүү дээ. Үүр цайлгачаа. Та хоёр ч угаасаа шүнийн шууд өстэй. Тийм. Тийм. 5-40 мөчөд юм бичсэн чинь. Харин тийм. Story warrant дэлгэлээ хийж байна. 57 мололч юм уу. Би өглөө сэрэнгүү дандаа синдрос юм бичсэн байдаг. Тэгээ дандаа унтцаа. Гин талаанд нь юм орж ирэнгүү бичээ яа. Тэгээ синдэр амир онцгүй юм шүү. Тэгээд 1 минут минутны өмнө стори хийсэн байхгүй. Бид үгүй тэрлэн хаахаа махаа гэдэг чигүүд өглөө хариу бичиж бичсэн. Яг нэг стори чи шууд унтчих юм аа шүү. Би бүр мангар ортой хариучтай шүү. Хаахаа гэдэг юм. Тэгээд яасан юм асуу юм асуувал бичингүүд шууд тэгэл байхгүй болчих. Тэгэл байхгүй. Тэгээ унтчих юм шиг байна. Шууд эсвэл нойрон дундаа тэгэж стори юм стори хийгээд тэ мэдгүй. Хм, ойртгт Instagram дээр story хийхгүй. Аа. Тий. Багт. Энд тэгээд Instagram бүр амар тийм юу болчихлоо тий. Одоо нэг Black Lives Matter гэл. Аа. Гарууд бүр амар нэг гисэн нэг өдөр бүр бүх зураг нь хар яваадсан нь. Хар боксод Blackout Tuesday гэдэг. Тэгэхдээ амар яг нэг минутанд бүгд тэрэ постлсан шээ тэгж постлт юм бол. Харин зүгээр тэр шууд өглөө эхлээл постлсан юм байна. Шүн 12 болол пост. Би яг тэр постч байгаа үед нь Instagram гүйлгэчихсэн байхгүй тий. Яг ингээд бүгдээрээ нэг 12 минутын өмнө яг адилхан ингээд. Би бүр гайхсаж эхлэх нөгөө нэг Instagram-ын гацсан зураг нь гарч ирэхгүй байгаа юм байна. Тэгээд refresh хийгээдсэн чинь уус тийм хар зураг ирсэн юм биш. Тэгээ тиймэрхүү юмнууд болоод байгаа тийм. Одоо ерөөсө битүүл тийм харагдаад байгаа ш надаа. Харин тийм. Гадаад юмнуудаас монголчууд гэсэн хийгээд байсан уу юу? Чир хэрэг брэймэр юм бол чинь тий. Эсвэрт ярьдаг. Тэрний юу гэж бодож чинь та хоёр? Тэр яг бичлэгийн үзсэн үү яг тэр нүг цагдаа нэг. Тэрийг үзчих чад брэймэр зүрх зүрх өвдөд амир хэцүүмэл хэцүүсэн. Бүр яг бүр яг үзсэн үү тий бүр яцсан. Үзсэн ш. Би үзэж ш. Яг би бүтэн үзээгүй 9 минутын турш гэдэг юм үйлдэл болоод байгаа шүү дээ. 9 минут юм би зүгээр ингээл халтхан харчаад амар хэцүүс надад үлчих гад. Тэр 4 цагтагч шоронд 40 жил хийлээ 30 жил хийлээ үйцээ гэсэн. Аа бүр тийм яг нэрнгэсээ бүр яг хийх гэж байгаа юм шиг л дээ. Шүүх хурал муурал болох юм ааш.
зүр алахгүй мөн гэж. Зүр цац амийн ийгүтэхгүй мөн гэж тэр цаг. Монгол комент чигөө шууд даа гэдэр гэж. Үгүй итгэхгүй юм байна. Фэйсбүүкийн хүмүүс юм ааш. Фэйсбүүк дээр байдаг их ч мэг ч юм уу. Наадха шууд цаазаар толгойг нь аав энэ гэж. Үгүй үгүй. Шоронд нэр хатсан нь зүгээр юм байна. Аа тэгээ шиг ойр муухай. Ер нь аль тийштэй хүн өчснээс өгн. Үхээд шууд ингэжснээс шууд жоохон хитэн жил завсан зүй зүй. Тэр хүн гимших хэрэгтэй өстэй биш юм амьдралаа туршсан юм байна. Үхэл чинь амархан. Аа. Тийштэй тэгээл үхэл тэгээл дусаа штт. Гэхдээ тэр дөрөв цагтагийнх нь зармын би зүгээр ажиллаж ажиллаж боц штт. Тэ мэдэхгүй л дээ. Аа. Тэр яг алчин гэж бас мэдэхгүйсэн мэт болчих зарим нь. Зүгээр л ер нь нэг тиймэрхүү л байд юм шүү цагдаа нар нь. Тэгэл нэг л өдрийнхөө ажлыг хийгээл явжсэн. Тэр нэг өвдөглсөн нь л яг алсан болохос. Бус нь бол бас мэдэхгүй байх боломж. Тэр хара яг яасан юу ийсэн? Ямар буруу юм ийсэн? Яа яагаад чгүй юм. Би уншсан шүү. Тэгэхээр тэр яг үний муудлаа мэдэхгүй. Нэг шуу судалж ийсэн гэл үтцэрлэг төрөл. Аа тэр чи өөр хар зал. Аа өөр хар юм уу? Тийм. Аа тийм. Ер нь иймэрхүү амьдлууд ингээл байн байн болоо л тэг яг нөгөө ирмэг дээр нэрэл ингээл бүх юм сэтрэл ячих шиг боллоо. Яг энэ үеийн юун түлхэх юм л яах шиг. Тэрнээс л бүр эмнээр бичлгүүд фэйсбүүкээр тархаа. Хар арьстай хүмүүсийг зүгээр л борохоор амар цоддаг нацсан зарим. Тийм тэгэл тэр хитэн онд хичээлээд энэ нөгөө зүхтааж агаад араасаа бодулчдаг. Тэр бичлэг бас амар хэвж ирсэн шít. Яг бүр улаан цай нөгөөд хүн чинь ингээд дивсэггүй тэг өөр тийшээ зүхтчих чинь шууд нэг цагта ирээл араас нь бодож юм хөөрхий тэгэл. Тэгтээ бас цагдаан нар жоохон яг тэр хэрэг бол тэгэл мухалд. Тэгтээ ер нь тиймэрхүү байхгүй бол Америк жоохон хитцэн ууж магтгүй хүмүүс нь. Тийм. Амар дураар аха миний бодлоо. Тийм. Тэгтээ яг зүгээр яг тэмцэж байгаагийнх нь юу нь болохоор миний ойлгож байгаагаар яг харуудыг илүү хар болохоор нь илүү ингэж одоо гимт хэрэгтэй холбдог. Ягаад бол хар арьстай хүмүүс болохоор юм шиг байгаа юм. Тэгэл шодрог бас байна. Тэгэд яг Америкийн яг 12% нь л харууд юм билээ шүү дээ. Тим их биш юм билээ шүү дээ. Тэнгүүдэ шоронд байгаа хүмүүсийнх нь 30-40% нь харууд байдаг. Тэнгүүд нөгөө яг тийм шодрог биш байна л. Ер нь гадаад гадны хэсэгт нь 10% нь харвал дотор шоронд ч гэсэн 10% нь л ер нь логикор бодоход харин тийм байх ёстой шүү дээ. Эчний их юм тэр хийдэг гэсэн ч гэсэн хайцаана. Яг тэр Америкт нэг амьдарч үзэг болохоор тэр нарийн ширээ юм мэдгүй л дээ. Харин биднэрт ямар нөгөө олон өнгөтэй байгаа шээ. Хүм биш болохоор өөрөө тийм арьтай биш болохоор зовлон муу юм мэдгүй л дээ. Гэхдээ ер нь бол гадралчлаа л да. Тийм бид нар ч minority биш болохоор сайн мэддэггүй л байдаг байна л да. Монголд бас тиймэрхүү нөгөө нэг карьертэй хүмүүсийг бас амар я тэмэл шүү дээ. Би нэг тийм нэвтрүүлэг үзсэн шүү дээ. Монгол. Монгол хар юм уу? Монгол тэгээд хар ирэхтэй хүний нэвтрүүлэг. Ирлиз гэсэн үү? Тийм, ирлиз. Аав нь юм ээж нь хар ирэхтэй тэгээд хар ирэхтэй төрчин. Гэхдээ бүр тийм тасар шиг нэг бордож шиг байж тийм. Гэхдээ ирлиз. Тэгээд амар хэцүүд гэсэн юм. Багаас нь нэхлээл найз гэж авахгүй уусаа үеийнхнээс нэхлээл тэгээл янз янзаар гадуурхал шоглол зүгээр гадуур явж хат хүмүүс ирж цогч мөгтөг ч юм уу те монголчууд өөрсдөө дотроо бол бас амар тийм юм л байгаа монголчууд угаасаа амар рейсис ч угаасаа шууд арьсных нь өнгөөр гадаад үгээр нь ялгаж харцдаг шүү дээ бүр улаан цай одоо монголчууд бол бүр амар гоохгүй яг хар арьстай хүмүүстэй нэг олон амьдрдэг үү болохоос биш нэг хатад мэтэд хүмүүсийг л нэг цанасаа цуснасаа нэг үзээд үзээд тэр яаж явах юм шинэ тий. Сонин штэ. Яг Америкийн асуудал нь бүр систем нь хар арьстай хүмүүс тэр одоо хар арьстай латин Америк хүмүүсийг дарамтлагдаг дэм системтэй. Би бол одоо өсөлт нь хятад хүмүүс бол хятад юм бол муу гэд бодоод өссөн. Тэгээд одоо нэг сүлийн үед л тийж бодохгүй илчээд байгаа л да. Яг нэг хин надад тийг зас юмэдгүй ингээд өсөлтөл би ингээл хятад хүм бол муу хятад юмнууд муу гэж бодоод төссөн яагаад юм бэ синемаз харин тийм тийм над чи хүмүүс оцсон дээ гохоо аа тийш дээ тэгээд жоохон цусмас яриа л н хядаргатай өргөнөөр хараад эхэлсэн чинь харин тэгэхээр бэлцээ заа тийм дэлхий тийм юм байна аа тийм тийм өөр сонь сайхан өөр үү дэлхийгэр юу яриж байгаа юм бэ? Тэ хараа чимээг болчтой болохоор би одоо чимээтэй байх гэж үзсэн наа. Ачаа. Амазон шатчихлээ шүү дээ. Амазоны том Амазоныг шатаац юм уу? Өөрөө шатааж байгаа. Өөрөө шатаад ан Калифорнийн том Амазоны сайт нь уу? Үл Амад нь. Яг айл Амазон дүрн гэх юм одоо юу юм итгэв нүг агуулхан ч юм уу те? Нэг тийм шатаад байх
харсан, бичлэг харсан. Тэгээд би яг тодруулж хараагүй л тэг зүгээр. Тэр нэлийн том үйлдвэр ингэ шатчихил. Санаатай Америк ямар хэцүү байгаад юм бэ? Америк бүр нэг хэцүү байгаад байгаа гэж байна. Тэгээд нөгөө дэлхийн нийтийн төвдөнд л Америк гэдэг л орт тэгж харагддаг байх тийм. Бид нэр Америк мэдээг амар ингэ хараад байдаг байна. Америкт үйл явдал, дэлхийн үйл явдал болчтой болохоор. Тийм тийм ээ. Тэгээд хинээс шалтан манай Бангладеш бас хэцүү болж л байна. Тэр нэг бас нэг юм юм байсан шүү дээ. When ямар нэгэн тэ зомби апокалипс ч юм эсвэл нэг alien юм гарч ирэх юм бол дэлхий дээр ирэх юм бол дэлхий гэсэн дэлхийн зураг гэсэн чинь ганцхан Америкийн зураг байдаг. Тэ нэг кинонд дандаа тэгж гарддаг. Дандаа тэгж гарсан. Одоо яг тийм болоод энэ төхөө Лос-Анджелес ч юм уу нэг тэнцэ нэг юм болт нь шүү дээ. Тэрэн шиг ажиллаа. Пандемик болсон чинь зүгээр Америкт амар юм болж дээ. Тий. Тэрэн шиг юм болж шүү дээ. Дуусгүй ковидтэй нэрээ. Дуусгүй. Ямар хэцүү юм бэ? Тийм сэтгэл санааны бэлтгэлтэй байх гол ус дуусгүй. Би одоо л нэг 2 жил гарны сэтгэл санааны бэлтгэлтэй байгаа. Энэ жиллийг бол дуустлал баталгаатай юм шиг байна уу? Ингээл байх юм шиг. Одоо яаш тээ. Гинт вакцины гарсна. За хүмүүс ирж вакцины хэлгээр зүгээр болтой гэсэн юм хийжээч байхгүй. Тийм болохоор яаж дуусгах юм бэ? Тэ вакцины чи хийлэх гэж одоо тэгээ бөө юм болно үстэй. Бүх хүнийг хамруулах хэрэгтэй гэсэн юм. Эсвэл нөгөө herd immunity гэдэг байгаа штэ юм. Багцлж тодорхой хэмжээний одоо багцаар нь вакцинилсан байхад аяндаа ингээд хүн халдварлах юм багасаа тэгээд ингээд ядаг багас алга болдог. Тэгэхээр бүх хүн вакцины хийх хэрэгтэй биш, нэг хэдэн хувийн хэсэг бүлгээс ингэж хийхэд л болох юм бэ лээ л дээ. Хамгийн айж байгаа хүн бүр хизээч тийм вакцины гарахгүй байхаа гэдгээс л хамгийн амар айж. Тэгэд ингээм амьдрал яг ингээд зүгээр нэг хэсэг нь ингээд ковид гэдэг ингээд амьдралын нэг хэсэг болцсон. Аа. Одоо нэг зомбитэй кинонд нэг зомбитэй тасцсан ингээд амьдэрч байгаа хүмүүс. Яг тэр шиг ингээд зүгээр ингээд ковид гэж амьдрал дээр тийм юм байж л байдаг. Тэгээл тэрнээс болоод хүн хөчлөлийн мөчлөгийг ярьж л байдаг. Нэг тийм болчихоо гэдгээс л хамгийн их ажинд та. Аа. Маскийг тгсэн чинь нөгөө нэг баян ингээд зөөгөөд хахаар амир удаан зөөгөөдсэн чи хүүхдүүд нөгөө маск зөөхийг урал бол private хэсэг гэж ойлгодог болсон. Ойлгодог болохоор нөгөө нэг болсон. Oh my god. Хүүхдүүд одоо ингээд харж байгаа шүү дээ амир олон хүмүүс ингээд маск зөөгөл яваад. Тэгтээ яг үнде өвчнөөс биш магадгүй зүгээр яг угаасаа нуу далтлах ёстой гэдэг юм шиг л далтлах ёстой гэж ойлгоод бас магадгүй юу яд үү тэгж боддог болсон байж магадгүй ч юм шигсэн. Одоо энэ өвчин байхгүй бол дараа нь маск зүйлээ гэж бодох нэгтэй гэж бодохгүй тий. Энэ ягаад зүс юм бол юмс юм гэж бодохгүй тий. Зүгээр л маск дүнл гэж харах хэрэгтэй. Өмнө нь маск зүсэн үнийг тийм ханадтай яасан юм бол одоо чинь тийм их юм жоохон боддог гэсэн. Ханадтай хүн байна л гэл. Би болохоор хичиж мичиж идэгс маск зүхэр ягаад ч. Тэ нэг хаягдл нь амар хэцүү байна. Одоо ингээ дандаа одоо бараг бүтэн жил зүөх гэдэг нь шүү дээ. Хагас жил хүмүүс маск зүүчлээ шүү дээ. Аазууд тэр их хаягдлыг одоо яана. Тэгээд бүр хаяал энэ нэг өдөр зүгэл хаяа. Тийм яд жил нөгөөдхийг нь 3 цаг тутам солиг хэлсэн. Тийм. Тэгээ нөгөөдх нь 3 4 өдөр солиод ахар чи. Би солихгүй га. Би ч гэсэн солидгүй шүү дээ. Би нөгөөний угаачдаг порлано маск та. Тэр нэг л зүгэд аа. Тэгээ. Өчигдээ хүмүүс амар тавширсан тий. Харин тавшираад байна тий. 2 сард хүмүүс чинь бүр ангилаа. 2 сард дэлхийн зүрл болчихсон. Сэтгэл санаа нь дотор. Сэтгэл санаа амар хэцүүсэн тий. Бүр хэвээ яана хэвээ юу гэжсэн чинь одоо зүгээр. Гэтэ. Ковид нь байгаа ч гэсэн хүмүүс нь зүгээр амар. Гэтэ Монгол нэг хүн ковид дүн явчихжээ гэхэл тэгвэл бас ялгаагүй л амар болно л тоо. Нөгөө нэг бензин бензин аваа гэх юм бол. Бензин бензин аваа хоол молних юм ийг аваа л тиймэрхүү хүн болно л тоо. 50 байна л да. 50 л ах шүү. Гэхдээ харин нөө дотроо байгаа ирний бусад улсын 50 байгаа хүмүүс л яаж байгаа юм бол чиг шиг. Солонгос. Одоо ер нь бусад Монголын сус бүх улс тийм байгаа сты. Бараг. Гадаа нь тарах, гаднаа тарахсан. Дотроо ер нь тарахсан. Тинтих тин тэгээ тэглээ гэдэг амьдрал зөх бусад амьдрал зөхсгөхгүй шүү дээ. Тэгэл амьдрах л хэрэгтэй юм чинь. Тэгэхээр тэнд сандраад яваад байх. Монголчуудын сэтгэл зүй шал өөр байгаа хэрэгтэй. Тэр хүмүүстэй харьцуулбал дотроо алдаагүй юм чинь нэгэл нэг тиймэрхүү. Гадаад хүмүүс л хараад рисклэл гарч. Жохон юу. За за гэл. Хүчтэй жишээ зөв rooftop party болчлээ л шүү дээ. Монгол доо? Тийм. Тэгэл залуучууд зөвөр маск цэхгүй юу ч гэхгүй тэгэл зөвөр сайхан шоуд байл. Гүү тэгэл угаасаа одоо сая тэрэлж яваад ирсэн тэгэл битүүл хүм багч үлээ. Амар хүнтэйсэн. Маск зүүж байгаа юм шалах. Тийм тэгээ тэнд хүн амрах гэж очиж маск тэ суугаад байсан юм шиг амрах цулчж байгаа. Тийм тий.
хэрнэ. I don't know. Мэдхгүй мэдхгүй надад ч одоо бидний шийдэх асуудал шүү дээ юу вэ? Аа. Сонгол. Бүх дугаар болгон дээр л энэ. Сонгол яри, сонгол яри. Оо. Сонгол ярингууд нөө мөнгө авцсан юм шиг санагдахгүй. Аа. Гүштэй. Гүштэй. Бид хоёр угаасаа сонголыг муулж ярьж байгаа. Би авцсан шүү дээ. Хинээс аль намаас зүгээр чамаа чамлуудтай санал ирсэн үү? Сонголт ингээр ингээч тгээч. 8 жилийн дараа л ирэх бах та. Ягаад? Тэгвэл нэг гол үзэгчд 10 жил их юм чи. Одоо тийм юм да тий. Оо тийм биш. Тэр үед багы чи нэр төвшөх бах. Аа тэгэж 8 жилийн дараа. Тэгэл сонголт юм хийндээ манах ойлгоор. Ойлгоор. Тэр үртэл яаж тийсэн дэж чадсан мэддэг шүү дээ. Бодлоод лам гэхгүй ламжлын дараа би байгаа ч үгүй дэлхий байгаа ч үгүй байсан ч энийг хийж байгаа ч үгүй мэдгүй. 8 жил гэдэг чинь амар хоол шүү дээ. Одоо 8 жилийн өмнө 2012 гэдэг кино гарч ирсэн гэдэг та. Тэр чинь баг 90-аад он гарч ирсэн мэт дээ гэдэг. 2012 он дэлхий сүнэл гэж бодож байлаа. Хүмүүс тэгээд хүмүүс ажил мэлдэ явж гүйц зарим нь лаагар лгуу явж байна. Хүмүүс Монголд бол яг хүмүүс лама авсан те бүр яг лаа. Яг хүмүүс нөхөр хэн хоёр багц. Зүр лаа нэг авдаг юм байд юм шиг байгаа. Тэ дэлхийн сүнэн гүмүүд тэр үед лаа авч ирсэн. Сая 0 цаас авлаа. Лаа авч яахчихсан. Яг дэлхийн сүнэн гэж байхгүй юу? Тэгээд лаагар лгуу явна дэлхийн сүнэн лаагар дээр амьд. Тэ тогмаг байхгүй л гэж бодсон юм шиг байгаа юм. Дэлхийн сүнэн тэгээд лаагар дээр амьдрна гэж бодсон юм уу те гэж. Тэгээд лагар хэрэгтэй юм шиг байлээ. Лагар сүнэхгүй дэлхий сүнэ гэдэгтэй. Ой, үстэй маа. Тэгэл чим бүр мон лаа бүр стонкс бүр нэм. Бүх лагаа зарчихвш тэр үед. Өөртөө орох тэр мэрэгэд дэврэгээс мэж магадгүй тэр. Нэг сүнэлт болгоноор нэг тренд бүтээгдэхүүн байд юм бэ те. 0-ын цаас. Маск цаасгүй. Атай маск одоо 500 авсан ч юу ямар хэмтэх юм хэмтэх. Энэ 500 гэж байгаа юм уу? Ер нь хэд байсан юм бэ? Өмнө нь юу вэ? Бараг 4000, 2000, 2000 гэдэг үү? Юу? Нэг шиг нь 200 чигш. 150. Аа, өмнө нь аль тийм байсан шүү дээ. Тийм тийм. Тэгээ сайн нүг яг дэгдэл дээр агүй үнэтэй болоод 1500 төгрөг болоод байна. Тийм юмсан яг хүн төрлөختний нэг хэсэг болж амьдарч байгаа нэг амар тийм түүхэнд үлдсэн хар юмны хэсэгт амьдрал таарчлаа шүү тий. Яг пандемикийн нэг хэсэг болчлаа шүү. Тэгээ хайрцангуй бас гайгүй орчин үеийг төржээ. Тэр нүг Испани юу мөнд нь төрчихсэн юм шиг л тэ бүр үгүй жаах. 1920 оны хэмээ. Юу нэг хөтсөн байж хар тахал байсан. Хитэн үхлээ хитэн саялын. Дэлхийн хидний нэг нь бараг өгсөн гэлээ. Европын 3-ны 1 нь өгсөн гэсэн шүү дээ. Тийм. Тийм дэлхийн юм гэдэг нь 3-ны 1 хүн. Тэр нэг 100 жил. Бид 3-ын 1 нь өгсөн байнал гэсэн үг шүү дээ. Зөвлөг гэж. Тийм. Гинт гинт амир өвчин гар тем шиг юм дэлхийн. Тэгээ хамгийн гол нь яг юу болоод байсныг сайн ойлгохгүй юм шиг үлээ. Одоо бид нар чинь ингээл газ пам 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 юмнаас гарч ирсэн юм байна. Ийм вирус юм байна. Пам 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 гэдээ тэр үед чинь тэгээл Нин одоо юу юм бэ гэж хэл өгөхэд исэн юм юу? Амар хурдан өгдөг вирус. 100 жилийн дараа нэг 3 подкаст идэг гар ярих байхтай те. 100 жилийн өмнө нэг корона гэж гарч исэн. Тэг хүмүүс яг ингэдэг тэр үед нөгөө нэстэг юу байгааг болохоор аа. Манай нэг эмчлэгч робот энэ байгааг болохоор чадахгүй исэн шиг байгаа гэж ярих байхтай те. Байхтай те. 100 жилийн дараа сонсож байгаа юм бол комент. Хоёулаа подкастуудаа ингээд нэг юм файл болгоод ингээд нэг газар болох уу? Яг би бодит файл болгоод гартарын файл. Онлайн байж л шүү дээ. Онлайн дээр байгаа агуд нэг тийм сансарлуу явуулах систем болоо. CD-н дээр хаолаад. Яг систем дээр нэг тийм. Гурал ярьжсэн нэгэнт хоёул олчдөг нэс. За ер нь энэ подкастын бүх дугаарыг тийм ингээд нэг сансарлуу нисгээд тэгээд би нэг хүн олж малла тий. Яг тийм хийжсэн гэсэн. Нэг пензен дээр дуунууд бичсэн. Дуунууд бичсэн. Тэгээ төлөөлсөн сайн дуу надад Бетховен, Метховен байсан ч хэлээ тий. Юу би хин хэллээ тэр чинь хин хэллээ тэр хин хэллээ. Яг ярьж өгсөн юм шиг байна тий. Ярьж өгсөн шүү дээ. Галлиж нь хэлсэн баха. Үгүй үгүй. Нөө хим бахгүй да. Жигүүр үү? Жигүүр шүү дээ. Жигүүр хэллэн. Тэний пензен дээр шууд ингээд нүг математикийн юугаар ихлүүлээд тэгснээ ингээд 70-аад оны байхан дуунууд явж байгаа тий. Тэтрийн сансарлал хэлчихсэн гэсэн тий. Тэ тэрний тэг pop дуу нь юу байсан гээ? Хойлонгас асуусан. Chuck Berry байсан. Аа тий. Зүгээр энэ шууд хажид өөрөө сансаа өөр өөр. За за тийм ээ. Аа. Амбайр артист сансаа хайванд. Өөр. Амба. Сансарт нэснэснээс нөгөө Монголд юу бэрэд байгаа юм л шүү дээ. Нөгөө нэг Марсын симуляттер, симулятор. Марс вэ гэсэн үү? Тий. Би тэрний талаар жоохон судалсан. Аа.
За за тэгээ нэг хэсчихгүй. За тэг яасан юм бэ? Хасан гэсэн. Уус ингээд орчихчих. Ингээд орчих. Ай кайс хасагтаагүй би вэ? Тэг зүгээр зүгээр тийм байчл гоё гоё юм блэ. Тэр тийм амар сериасны яг Марс ви төсөл гээд хийж байгаа. Одоохондоо ихтэй зүгээр яг төсөл хэлбэртлээ алтаа ба хаач байсан л байгаа л та. Гэхдээ ер нь мөрөөдөл амар зөрөгтэй мөрөөдөл байгаа шүү дээ. Тэрийг яг хийнэ гэ бодсон байх. Сонсож байгаа хүмүүсээс ойлгохгүй юм аа. Тэр нь юу вэ гэхээр Монголын говь дээр Марсын тийм Марс шиг би болоход тэгээд жингүүдэж мэнгүүддэг тэгээд яг сансарт байгаа юм шиг тийм юм би болоход тэгээд хүмүүс тэрэн дээр ажуулч мулч ирдэг ч юм уу эсвэл сансар нисгэж бэлддэг ч юм уу тиймэрхүү юм хийж байгаа юм байна. Өөр юу вэ? Тийм тренинг центр. Тренинг центр хийж байгаа. Тэгээд судалгаа модлогоо хийгээд хэрхэн юм хүм ургуулах уу, моргуулах уу гээд түүх дээрээс нь хажуугалдсан шүү дээ мэдтэй юм. Мөнгө олохын тулд бас хүмүүс тийм маш тэрэг юм шиг экспириенс юм. Жуулчдын бас юу камер гоё ялгана. Тоо. Мөнгө гадаад хүмүүсийн мөнгийг Монгол руу оруулж ирнэ. Тийм. Тэгээ хамгийн гоё сонирхолтой нэг нэг бүр NASA масад үзүүлсэн юм билгээ Elon Musk гэднэ шүү. Тэгээ бас оо гэд тэгсэн гисэн. Оо. Сайн Elon Musk-ийн хувийн онгоц мөнгөс нисчихлээ. Харин үзсэн нь таяр. Зөвш тэр ямар болсон? Би яг эхний өдөр нь үзчихсэн чинь бүтлгүүтэл яваг. Цаг агараас болоо тий. Тэгээ дараагийнхыг нь үзэж байсан чинь нисцэн л. Би бас ниснийхэн дараа нисцэн гэдэг нь мэдсэн. Тэгэд нэг хоёр ацууныхын бичлэг нь л үтсэн. Тийм. Тийм үе ямар байна? Яг тийгэл агаард чингүүд. Тэгэл нэг хөрхэн динзавр аваа явцсан. Динзаврын тоглоомтой. Тэр нэг л бас ингээл хийсэл яваал. Тэр хэдэг одоо хана бичлэгээ өргөл. Хана юм битгүү нэг харанхуу газар л байгаа чи. Гэртэ байгаа чи. Баяс. Зүгээр сансарт байгаа л. Мишн нь яг юу юм бэ гэхтээ. Тэр одоо ямар зоригтой вэ? Харийнх нэг илгүүлэх. Бодлоотлаа битгэ. Гэхдээ юу вэ? Нөө Америкт чинь амар олон жил өөртөөхөө онгоцыг нисгээгүй, пуужинг нисгээгүй. Тэгээд нөө Арсуудад мөнгө төлж нисдэж штэ. Гисэн штэ. Тэгээд одоо ер нь анхных нь хэдэн зуун жилд анхных нь хэдэн 10 жил анхных нь өөртөөх нь нисж байгаа пуужин болж байгаа юм билэ. Одоо тэгээд Марс руу хүн явах гэдэг юм биш тэ. Тэгээд дөрөв нэг охиныг бэлдээд идэж тэр охиныхын зургийг харж байсан. Хам тийм гисэн. Зургийг харж байгаа. Гэтэл охин 18 амтай. Сансарт Марс руу явах гэж тэр охины зүгээр ухаарсан цагаас нэш зүгээр тэгээд бэлтгэсэн. Тэр охин ингээд яг Марс руу явах хүмүүсийн нэг гэж боддоо. Амьдралын дэг ингээд зүгээр баталгаатай чи Марс руу явна гэж. Тэр ингээд хар багаас нь амьдралын шар шал өөрөөсөн. Тийм ямар ч гэр бүлтэй болоход амар хэцүү байгаас тийм. За Марс дээр очиж байгаалаа гэр бүл тал. Нэг бодлын амар гой тэгтээ нэг бодлын жоохон гонхтэй ганцаарч амьдрал байгаа ч тий. Яг хуу нөгөө төрс нь бодох юм бол амар гой ихс тий. Хүндрэлтний төлөөлөл. Тийм хүн болж нэг. Тэр багаас нь гэдэг чи хідэн наснаас нь. Бүтгэж жоох нас. Жоох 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 ухаарч нас. Нэр мөө. Нэрээ аягүй хөөх юм биш. Би та нарт зургийг харуулъя за. Тэгээд дээ бүр ингээд чи Марс руу явна гэдэг тийм зүгээр юу ингээд хумсар суулгацсан. Суулгацсан байна тий. Аа яг мэдээд гэр бүлийнхэн зөвшөөрж мөшөөр гэсэн л байлгүй дээ. Тус арайчтай тий. Вау. Хин гэдэг. Interesting. Space Forces style. Unbelievable. Марц эхлүүлээд. Сансарт тийм байна. Газраар юу вэ? Шууд газартаа буй дүү. Сансараар нисгэсэн. Ийм охин байд. Сансарч байгаа хүмүүс ямар юм бэ? NASA Blueberry. Царайл хүмэрэл гэнэс. Тийм, ямар хөөрхөн гоё шүү. She like 18. Тийм баха. Жохон лохон биш шүү дээ. Хүн төрөлхтний аврал. Bright light. Bright light. Ямар хүм бэ? Very nice. Сансар нэг тиймэрхүүл. Сансар. За тэр сансар ангаран мангар руу явахыг үзэж амжихгүй ч гэж магадгүй дээ. Үзэх юм болов. Тэр сансар цэцэр ирэх юм маск зүүж байгаа боловч шал тими боддог нэс. Үгүй энэ чинь корона хоёулаа корона нэг нь коронатай явснаа тэгснэ энэ чинь коронатай. Бас нэг юм биш ш. Дэлхийд юу болж байгааг мэдэнгүүтээ энэ хоёр явчлаа энэ гэсэн. Тэр гой агт маск зөөхгүй тэл. Динзавраараа тоглоол. Чигш. Тэгсэн нэг тэр жингүүд ч үзэхсэн тий. Харин тийм газар нэвэл тийм Монголд.
Харин тэр чинь тэр юун дээр л бараг нэх гэдэг юм шиг. Онгоцны нэг тийм юмнууд байгаад байдаг үстэ ингээд гадаадад. Гадаадад бол байдаг гэсэн. Симулятор дээр шууд ингээд. Зингүүд л үзнэ гэдэг чинь сансарт нисэх юм бас нэг хамгийн том юм бараг. Аа. Гоё хаа. Гэл нуу шингэн мингийн юм ингээд. Тэр сонирм байгаа зэрэг доошоо харсан ч гэсээ ингээд байж байгаа юм шиг. Тэгэхээр ингээд зүгээр байх үе мэдхэ болчих юм шүү. Зингүүд л. Яа одоо ингээд урагшаа ингээ харж байгаа. Чингүүтгэр чи ингэсэн чим уртл юм шиг гэмтгэ юм чи наа. Чингүүдэж бай. Чингүүдэж бай. Урагшаа. Тихгүй байхаа зүгээр одоо яг энтэй байгаатай адилхан мэдрэмж төрөх байхаа. Зүгээр доор газар байхгүй. Тэгээ нэг юугаа алдчих юм шүү. Одоо ингээр чи нэг ингээ ориентейшн алдчих юм шүү. Ямар ч тийм орон зайгүй аль нь ингээ дээр доороо мэт мэдхгүй. Энэ шал чим шиг, энэ шал чим шиг. Gravitation байхгүй л гэсэн үг. Gravity байхгүй л гэсэн үг шүү дээ. Эс би доор зус gravity зөө. Gravity тийм gravity байхгүй гэсэн. Тэгэхэр чин нэр яад юм бол дотор одоо ингээд бид нар чинь нүг roller coaster дээр суугаал ингээд доошоо ингээд мөнхөр ингээд хамаг эргэжтэй ингээд ингээд дотор мухаар гэж мөрөл тэтэж шүү дээ. Тэр чин gravity байгаа болохоор тэгж байгаа. Байгаа болохоор тэгж байгаа шүү дээ. Ингээд доош доороос ингээд юм татж байгаа гэдэг чинь. Тэгэхэр сансарт бид нарыг тэгж татахгүй. Кэр зүгээр зүгээр идэг болов. Нэрээ зүгээр ч юм шиг санагдаад байгаа юм гээхгүй. Харин надгар чинь би бүр унтахаас өмнө боддгоо. Тэгэхээр нэрээ яг ингээд доошоо харсан ч гэсэн яачгүй ч юм шиг. Тэгээд хэвчээ унтаж чаддгүй өстэй. Ингээд босоогоороо чингүүд л байхгүй гэдэг чинь. Тийм. Тэгээ одоо энэ хааллагатны дээр дор гэсэн юм баруу байх ойлно гэсэн үг шүү дээ. Тийм, тийм шүү. Тийм. Яа. Дандаа тийм байсан бол яах вэ? Тэр бүхэн тэр тавилган авилганы интерьер интерьер бүр мангар сонирхолтой хан шүү дээ. Тэр нэг доор нэг тэгэл ингээ фу фу бахан барил мөрөлтэй. Хаанаач таац шалтайж болно гэсэн үг шүү дээ. Тийм. Тэгэл өрөө гэдэг ойлголт амар гоё. Дөрвөн тал нь яг адилхан адилхан байх юм. Бөөрэн хэлэх байхаа шууд өрөөнүүд. За мэдгүй. За. За. Гамбай, гамбагийн анчмаг яг гам юу гэж дууддیں۔ Нэр нь. Найзууд найзууд ч яг гамба гана. Гамба. Намаг ч одоо. Гамбера. Justin л гэж. Justin Bieber. Bieber. JB. Hey Bieber. Нэр юу тийм? Тэр Bieber. Тэ дууд одоо би тэр Bieber гэж дууддаг. Bieber. Билэлт ч хүмүүс Bieber. За манай Bieber юу вэ да? Юу бодогдож байна аа та? Гамба гэж дотддаг. Амхан Монгол нэр орж ирдэг тийм. Гамба. Гамба. За тэгтээ тоёр намайг Бибер гэж дотдох. Аа. Ойр. Call me Bieber. Аа. Ойр ч бодогдож байна уу? Аа. Юу энэ дэр? Юу энэ дэр чамаагүй ер нь гэл ойр юу бодогдож байна? Юу бодогдож байна? Юу бодоо явж байгаа юм? Юу бодохгүй дээр тавьсан байна. Би эртээд эрэхтэй амьд сэтгэл санааны асуудалтайс одоо зүгөрлцэн. Гэхдээ яла аа нөө burnout уу? Тэгээд би чи тэрнээс хойш нэр амар дэж үх видео хийгээд байгаа лу. Аа. Ихэнч авах гайгүй л. Ер нь хийдэг болсон мөлий. Тэг чи би бүр бараг юм галзуурч шээ. Тэр үед би тэр их танихгүй тэр хин чи. Аа. Одоо зүгээр гайгүй ч. Одоо амар тийм funny guy л. Одоо happy юм уу? Тэг тэг чүлэн. Аа. За шүү дээ тий. Тэгснэ дотор ойлж идэнэс. Яа. Тэтик. Тэт хизүү те тэр нэг би нэг амар пост уншсан. Яа амар орлого тухай. Тэгснэ тэр бүр амар исэн. Одоо сандгүй би ингээд уншсан мэдсэн юм а санахад бэлцэн л таа гэчи. Тэгэд нөгөө амар орлого тухай яг нөгөө нэг жирэмсэн юм гэдэг нөгөө нэг үгүй хүүхдээ тэрээд өсөрсөн гэд тийм мэдээ гарсан шүү дээ. Тэрэн дээр нэг хүн нэг тийм амиа орлох тухай бичсэн байсан юм аа. Тэгэл. Аа, Facebook дээр. Тийм. Амир болт шүү дээ. Тэрнийг уншаад амир юу санагдчихсэн. Тэр тиймэрхүү юм уншихаар амир. Гаднаа инээж байгаа ч гэсэн дотроо би дотроо амир хэцүү байдаг мэдэг. Тэгэл. Тийм хитээд хүнтэй явуулзаад юм аяри гэсэн ч гэсэн ярь чаддгүй мацдгүй ч илүү мэдхгүй нэг тийм амар хэцүү бос тэгээ бүр тэрнийг юмшаад оо гаш амар дарк гэнэ хэдүүлээ гоё юу гоё цун болж ин өнгөлөг яг л энэ гадаа байгаа модны навч шиг яг л энэ гадаа алхаж байгаа охтуудын даашинц шиг тийм богинохын юм бол ярихгүй
Тэгтээ нэр хүмүүс гоё гоё хувцлаад хэлчихжээ бүр бүгд. Маргааш нас л байлна. Маргааш цагаагаар буцаа хөтөн болчихлээ. Тэгээ ер нь бол яг бороотой үйлрэхгүй бол надад дэжгүй дий. Тэгтээ нэх бороо их орохгүй зүгээр нэг жоохон жоохон оролч юм уу. Тэгснээ нэг тийм амар чихтэй бүр халуун биш. Тэгсээр нэг чихтэй. Үлэрхэг ойл гоё. Үлэрхэг байх нь гоё тийм аа. За хоёулынх нь хүснэр болох биш дээ. Гэхдээ сая нэг хэсэг бас тийм гоё л байла. Сая яг нэг хэсэг тийм байсан тийм гоё үлэрхэг тэгэл. 6 сар гаргаад шууд зум болчихдээс цаг хугацаага сайн бэрх юм аа. 5 сарч хүүтэн байл шүү. 5 сар хүүтэн байна. Нинт хүүтэн байна. Өнөөдөр хүүтэн байна гэдэг дуу хит байсан шүү дээ нэрэ. Мартсан шүү дээ. Өнөөдөр шин дуу гоё байсан шүү. Сангивсаал гэдэггүй нэг дуусгаад. Аа тэгэж. Эмоттай нэс ёо. Яг одоо ий шиг аа тий. Солонгос ресторан ороод гэж. За тавлсан. Хаан гинэ. Аа тэгвэл нэг тэрний чанх урт. Тэгээ яг сангивсаад идмэр санагдсан. Тийм тий. Өөр ядаргаатай. Хар шүн. Би яг бас идэг үлтэй, үтэг удчихын л та. Гой ингээд махаа шарчаад тэгээ нүг салат навчин дээр тавиад тэгээд ингээд нүг халуун кимчи мимчи ч юм уу халуун юугаар амтлагчаа тавиад тэгээ ороогоод тэгээд амдаа хийгээд төсөөлөгдчихлээ. Төсөөллийн эсвэл би баян гэдэг болохоор чи баян гэдгээ гэртээ шараад идчихдээ шүү. Баян гэдэл нэг гой бахуулчихдээ юм аа. Би харин баян идэдгүй байхгүй. Сартаа нэг, хоёр сартаа нэг юм идэлч юм кин янз шүү дээ. Гэхдээ гэр чарж идэхээр амар гоё хэмтэн байдаг шүү дээ. Харин тийм гэр чарж идэхээр хэмтэн байдаг тийм. Тэгээд бүр нэг тийм яг гэрийн гоё нэг уур амьсгал гоё яраад нэг солонгос айл шиг газар сууж байгаа л. Ямар хам хав дүүгээд хоёр тэрэн дээр нөгөө нэг юм пакеттай ингээд тийм бэлэн байдаг шүү. Хам ах гэд улаанаар бичсэн. Улаан дээр цагаанаар бичсэн нэг тэнийг авдгүй. Би болохоор цагаан дээр улаанаар ичсэнийг авдгаа. Тиймэрхүү, тиймэрхүү. Тиймэл юм байдаг байх. Тиймэл юм байдаг тий. Хамгийн гол нь нөгөө нэг тэр шардаг нөгөө нэг тоогоо нэг юм уу? Биш ээ. Хариулын тав. Ширмэн тав. Ширмэн тав тий. Манай тийм зөрүлт байдаг байхгүй. Тос нь яг ингэ гожтдаг. Тийм. Тэр л хамаажвах. Тэрөөс чи тэр чинь зүгээр л гахамхалтай. Тийм. Тэгэхээр шасан хамаах болоод байгаа. Яг тэр ширмэн тав гэдэр шарж идэх юм бол яг ямар ч тос хийхгүйгээр ая өөрийнх нь тосоор гал буцлаач. Тэгэл бэж го будаг шагш так гэл будаанд фолол. Будааг үч хийдэхэд гоё штэ. Сайхан навчандаа ороогаал кимчи гэдэг. Панчануудаа идэл. Тэн өөрийн шингэн шиг хэлбэртэй панчанд би амар дуртай. Тэр гоё тий. Могон толготой яа. Тэр амар гоё. Би бүх панчан дуртай. Ер нь панчан гоё. Тэр нэг хааны нөгөө нэг үрдэ штэ. Хааны нөгөө нэг тарцаг гэд. Oh my god. Тагалцаг гэдэг юм. Oh my god, тэр бүр амар гоё тий. Аа. Oh my god. Тэр. Та цагаан манжаа амар гоё шүү. Яриад ээ. Гэхдээ ер нь сангимсаал та. Би албаар сангимсаал гэсэн хэрэг. Монголчууд тэгж ярьдаг болохоор зөв хүмүүс сангимсаал гэж хэлчихэж мэтэж амар цагнал хэлтэй гэхдээ яг тий. Өө ямар ойлгомжтой албаар гэдэг нь дэлгдүү ойлгомжтой байсан. Яг тий. За тэр яг тий. Өөр ямар хоолн дуртай вэ? Энэ талаар ярилаа юу юм? Өөр чи юу ямар хоол хийдэг вэ? Чи нэг бэлэн гом хийдэг тий гэж. Тийш тийм. Сангивсаа сайн шаарна тэгээд бэлэн гом гоё болгоно. Тэгэл. Би сая энд ирэхээс өмнө Ачагийн хүүтэн гом идчихэд ирсэн. Oh my god. Амар гоё хэлээ. Яг зуны. Аа халуун юунд тесттэй. Давд ас. Яа за. Давд ас. Амрэм. За за за. Тэнг дуудаж авчирсан би хоёлаа моёлаа гэж яриад тах санаасаа ш. За за за. Sorry. Тин тий гурал яг дуусчаа сангивсаа л тий. Би хоёр шал хутлаа өмнө нь тгээггүй ш. Өмнө хоёроос нь таньдгүй байхад нэг тэх юм баг гэсэн чинь тэгж ярьж ирсэн тэгэл. Мин яалаа. Тэгээ дуусчлаа. Юу идэн мэднэ гэдлээ. Нэг бас нэг тиймэрхүү юм ярьлах. Чи дараа нь ажилтаа байсан ш дээ. Үгүй ш дээ. Тий ажилтаа байсан би сайн санаж байна. Үгүй би. Ажилтаа байсан юм аа. Болох юм бол яхан бол гэж бодож байна. Ямар ч нэг гар байгаад явж байгаа юм. Тэр зачидтайгаа нэг хаал идээд байдгүй л дээ. Тэгтээ тэгж идэнэ гэж ярьдгаахтай бүгд энэ. Худал хуурмаг. Худал хуурмаг.
Йоо, чивэрн. Кремикс эмэр. Би хоёрыг зүгээр диск гэж орж ирсэн. Би бас ингэ таньдаг болчихоор ингэдэг хөх. Танихгүй байхдаа шал ингэ бие бариад одоо ингэ таньдаг болчихсон. Аа. Аа, стой жара. Тэ очоогийн хүтэн гом гоё шүү, тийм. Амар гоёс. Гоёс. Зон зони угаасаа яг брэнд нэг тийм юм. Сайхан сэрүүцүүлэлтэй амгой чадаал. Аа. Чи өөр юу ямар хоолн дуртай вэ? Сайн явсаал усүр. Ээжийн хийсэн лапшаа. Йоо хийчихсэн санаж шүү. Аа шууд юу ч ярьсан дарагддаг тий. Аа тгүй. Хоол нэг хийхгүй өөр юм бий. За өөр юу ярьмаар энэ ярианы сэдвийг хөлөөлтэй. Спорт. Аа. Юу спорт? Ямар сонгол. Ямар сэн сэтэв бэ? Танад дүрэгт хин дэвшж байгаа нэрэн. Чи яаж үлэн их дэвш. Оо, тийш тэн чи манай дүрэг их штэ. Би танад дүрэгт үлэн их юм уу? Үлэн их гэдэг тэр нэг Монгол юм юу гэж яваад байгаа. Үлэн их вэ? Би шүү юм уу? Утга юм уу? Юу юм? Мотоцикл супер хиро гэж. Мотоциклийн ард суудаг хүн. Тий, нэг мотоциклийн ард суугаад нэг ингэ бичлэг өгсөн. Чүү гэдэг гэдэг. Тэр яг юу яа би да нэр дэвшиж байгаа. Би да нэр дэвшиж байгаа хүмүүс бүр амар их байлаа нэг сонин сониу. Би да нэр дэвшиж байгаа хүмүүс нөгөө чавс мөнгөгүй болохоор шууд ингээд өрмөц өрмөц юм уу хэлж ирж илээ. Нэг тийм шок маягаар шоконд оруулж. Аа би да нэр дэвшиж байгаа хүмүүс чинь тэр нүн юу яадаг юм уу те хитэн сая төгрөгөөр нэр дэвших юм авдгүй юм уу те. Намууд л тэг юм шүү. Аа. Яг хөвтө мэдээж мөнгө зарцуулж байгаа. Зарцуулаа шүү дээ. Реклама реклама хийх. Мэдээж мөнгөтэй л хүмүүс ахалтай. Мөнгөтэй л хүмүүс ахалтай. Гэтэ амар барахгүй шүү дээ. Барахгүй шүү дээ. Угаасаа ойлгомжтой. Яг юу бодож бас орж ий надад амар сонирм байгаа. Шоу. Юу шоу? Та манай үйдэх завгүй супер баатар маань гарчих юм бол шинжлэх ухааны юунд их юу зарцуулна гэсэн их хөрөнгө батлална гэсэн. Э спортыг дэмжинэ гэсэн мөрөө төлбөр нь уншаад идэж санаа. Аа. Гэхдээ манай төрөх биш юм шиг лээ. Бүүвэ Баатар гэсэн тий, тий. Нэр нь яг Бүүвэ Баатар юм уу? Тийм, Бүүвэ Баатар. Бүүвэ, Бүүвэ. Бүүвэ, Бүүвэ юм шүү. Бүрэг Бүүвэ, Бүүвэгийн Бүүвэ юм шүү. Тийм, тэгэд Баатар. Баатар. Тийм. My hero. Тэ супер хиро. Бүүвэ хиро. Дэм, тийм юм уус бин. Тэр супер хироны хувц өмсцгийг чи харсан юм байс. Аа. Гай гай өдөр болгоо нэг гой гой бичлэг гарч байгаа сонгол амар өнөөдөр тэр наран хин гинүү бас амар нэттэй бичлэг гарсан юм шигтэй одоо улсын хурлын гишүүн юм байна л та тэгээ дахиад нүд ир төвшж байгаа тэгснэ за би энэ дуудаа та нар намайг дахиад сонгочих юм бол би их хурлаа явна гэж бүр яаж байгаа чи хийсэн юм надад мөн яг чи би одоо яг хичээнэ ч гэж яах шиг бүр амар наа ээж чи амлалт авч байгаа юм шигтэй надад энэ шинэ утас аваад хичээл юм бол би онцорно тий Би одоо л яг энэ жилд таална гэж байгаа юм аа шин. Йоо, God. Тавлаа дагаа мөө дарамжлаа дагаа. Саний 8 жил халаалт байлаа. Зүгээр тэрийг тахиж сонгож байгаа юм байвал нэрээ ёо. За за хогчин л гээ. Манайха одоо ер нь 16 хоног үлчлээ шүү дээ. Тэгээд эртхэн Аа, тийм үү? Тий. Тийм. Тийм учраас судалгаагаа хийгээрээ одоо ер нь Баянзүрх одоо чинь Баянзүрхийн их бол Баянзүрх цэг имэн гэж сайт байгаа. Аа, за. Дүрэн дүрэг болгон байгаа байх гэж бодчих. Бусад зүйлийг нь харааг болохоор. Тэгээ ороод нэр дэвшигчд рүүгээ ороод тэг бүгд нэрээрээ байгаа штэ тойргоороо. Тэгээ бүгдэнлүү нэг бүрчлэн ороорой гэж хүсэж байна. Нэг өдрийн цаг гаргаад тэгээ гад яг үгүй маа гэхэд нэг өдөрт нэг хоёр хүн л орж үзээд ингээд бүгднгийн юу хийдэг ямар боловсралтай яадаг идэг хүн. Ядаж нэг царай зүсийг хараад тээ. Орон уг нь тэрнийхэн төлөө амраад өгсдэ. Тийм штэ амраад штэ. Тийм. Сонгуулаа өгөө гэд нэг өдөр амраад штэ. Тэгээд одоо нэр ингэс хичээя. Тэгээд тийм тоглоом бас биш. Ийм гачин юмнууд гарсаар байгаа бүр ингэ дээрлэхэд байгаа юм шиг. Дормшлаад дормшлаад байгаа юм шиг тий. Тэнийг ар түмний тэнийг юм шиг харцаад байгаа юм санагддаг. Жохоо уурал мэрсэгчлээ. Одоо шинжилнэ. Кичвэл. Нэг амар тэнийг юм яриа тэнхтээд нь сонин сонин юм. Би бол нохоо жилтэй. Тэгэхээр юу гэсэн мэлээ? Улсын хурлд гарвал энэ юмгүй идэгчдийн тас хазна. Юу гэсэн мэлээ? Бас нэг тийм өрөөтэй юм биш. Нохоо жилтэй тийг нохоогоороо яаж юм шүү дээ. Нэг яруу найрагч марш гэдэг нэг хүн биш. Ян занзын л гой гой постод бичлүүл явж илээ. Хэвээ сонирхолтой байна уудч ярих юмтай гоё энэ нэрийг. Уйдах завгүй 6 сар гэж үгээ.
Та сонголыг тэмшгүй. Guilt Castle яа одоо. Black Mirror гэдэг киноны зарим ангиудыг төж үзлээ. Үзлээ. Чам таалагдсан уу? Америк киносэн билээ шүү дээ. Ингээ үргэлжилдэггүй ингээ зүгээр. Зүгээр л нэг ангитай. Зүгээр random-оор нэг анги нь үзчихэд л ер нь болохоор юм биш үү? Тийм. Чи ямар ангид үнцсэн? Би юу? Би эхний сезон 3 л ангит юм биш үү? Тэр 3-ыг үзчихсэн. Тэгээ нэг White Christmas лөө тэрийг үзсэн. Тэгээд нэг сезон сүүлийн сезнээс нэг Striking Vibe сүүлийн нэг тэр сүүлийн сезнийг ерөөс үзэхгүй. Цэрийг үзсэн. Тэгээд бас нэг ганц хоёрын гүцтэй. White Christmas бол амар анги шүү дээ. Хамгийн хамгийн амар. Тэр IDN бүрээ. Тэр кинонууд яг ингээд адилхан юм нэг эхэндээ ингээд юу болоод байгааг мэддэггүй юм биш үү? Эхний 30 минут. Тэгэхээр сүүлийн 30 минутанд ингээд амар юм болдог нас. Цонголтой албатай нэг юу гэдэг шүү дээ. Эпизод гэдэг шүү. Хамгийн эхний эпизод шүү дээ тэр чинь. Тэг нэг цэнхэр юм байгаад идэг. Аа, Waldo. Тийм, Waldo. Тэр амар зин юм шүү дээ. Тийм. Тийм. Тэр юм итгэв. Үзэг. Цонголтой албатайгаар үзэх хэрэгтэй. 2 дугаар сезон мэл юм. Тийм. White Christmas, White Bear. Тэр ер нь ингээд нүднийх нь линзтэй тийм хэсэг 2-3 анги байгаад идэв шүү дээ. Линзтэй тийм юутэй. Ер нь нэг тийм ирээдү футуристик юмнууд идэхтэй дандаа. Тийм, дандаа ирээдүүн л тухай. Хэрвээ амьдрал ийм болчвол яхаа үл гсэн асуултанд дэрдэр үсэн кинонод юм л шүү дээ. Тэр яг линзэг бүтээсэн л гэдгийг хэлдэл лээ шүү дээ. Нэг бас нэг тийм нэг тийм видео явж илээ л дээ. Black Mirror-ын линзэг ер нь хийж бүтээж аа гэд. Хамгийн амар нь тэр бүх юмыг рекорд хийдэг нь хамгийн амар аа. Тэгээд хэрэлдээд идэгэнгүү. Тийм, тэгээд шууд ухраагаал ячдаг. Хүмүүс тэгж ярддаг бол ярддаг бах л та. Ингээд тэрийг ингэж ухраач харддаг бол яахов гэсэн хариулт гэсэн асуултын хариулт аа. Тэг ер нь дими гэдэг. Тийм, ер нь дими гэдгийг нарыг харалтчих бас тийм. Тэрнээс болоод бүүн нэг жоохон нас хэрүүлүүлсэн. Би бол тэгээд ухрааж харч үзсээр байгаа цагаа өрөх байхаа гэж. За өөрөх юм ухрааж үзэж байгаагаа ухрааж үзэж үзээд. Оо энэ өдөр би ухрааж үзэжсэн байх. Энэ өдөр чингөө би ухрааж үзсэн байх гэж. Юу ч хийгээгүй байх гэж. Зөөр нэг 10 жил амьдэрснаа үлдсэнд нь тэрийг үзэн амьдэрчтэй. Йой, гонигтай. Үнээр гонигтай. Яг гой гой байсан мөчүүдээ тэгэл. За яг өөрөөхөө меморийг үзэж болдог. Хамгийн гол нь өөр хүний меморийг бас үзэж болоод байгаа. Ингээд шууд дэлгэц рүү гаргаад. А тэгээдсэн тий. Тэгэнгүүтээ их нэрийн араар нь тавьж байгааг үзчихдээ штэ. Үзүүлээ энэгээ бүр дарамтласараа. Тэг жижиг юмнаас хөөж явсаар байгаа. Бүр нэг жижиг юмнаас хөөсөр байгаа бүр нэрд яг. Зимон. Тэг үнэн л гэж таарсан л та. Гэтэл. Гэтэл мэдгүй өнгөрцөн хамаагүй дээ. Тэгээ. Тэгээш тэгч чадваа. За зүзэг хүмүүс ойлж яхаа ойлгох гох төв. За за. За Black Mirror тиймэрхүү. Үс кино ярахаар ер нь дэм юм шиг ярах юм ээ. Би ойлгодгүй. Харин хүмүүс ойлгодгүй юм дээ. За за. Бүхний ойлгодог юм надаар л ярих хэрэгтэй. Одоо жишээ нь сонгуулгч. Сонгуулгч ойлгодгүй юм шүү. Ойлгодгүй болол. Бүхний ярьдаг сэдвэл болох хэрэгтэй. Зөвхөн одоо ахнаар ахч нэрийн биш өөртөө ч гэсэн. Дэлгүүрүүдийг 12-аас лаад болох ч болох ядаж. Йоо. 10 болол тэгэл бүх юм ачих. Нэг сундаа авъя гэж яхаар. Өдөр авч болтгүй юм уу чи? Уг яг арийн гармар. Энэ хүн чинь шинийн амьдралтай. Гэтэ бас тэр нөлөөлж байгаа юм шиг лээ. Хүмүүс 12-аар сахаар. Аа одоо 10-аас хажин гот ингээ 9:50 болж байгаа гот. Баахан нэг ууттай юм барьсан хүмүүс шидчих ороно. Ууттай пиймэ барьсан хүмүүс шидчих явана. Бөөнөрөө машинда цугруулж мөглөв. Машинод энэ тийм тасаалттай байж мэж мэгаа. Цантаж мантаа. Йоо. Тин тээ. Гэтэ би арай ямар гардаг штэ. Аа тийм дандаа гонигтай төгсгөлтэй бүх юм. Би хэмрээр гардаг штэ. Эчигээ санаад байна уу гэж. Гэтэ надаа 10-аас дэлгүүр хаах амар нөлөөлөд байгаа. Юу? 10-аас дэлгүүр хаах амар нөлөөлөд байгаа. Жохон сууж байгаа л тулж моглож байгаа л харамгүй 11 болсон. Тэгэл за зовсгүй өнөхөн дээ гэл. Дэлгүүр гэлтгүй юурэ жохон одоо хоёрхан цаг амар чухал гэдгийг мэдэрлээ орой амьдралтай. 12 цагчмаар. Өмнө нь ч 12 цаг болонгууд за эртвэнэ гэж боддоч зуны цагаар л. Тийм. Тэг чи одоо нэг 10 марга гинхт. Тэгэл хүн амьдтай уулзахдаа тэгэл 9 мөсөл гэж уулздаг үстэй. Одоо зөнгөд 9 гэж яхад гэрэл мэрэл астмасаа за гаргаа сүлийн цаг халаага. Тийм тийм. Уулзахдаа 7-оос уулзчихмал. Өөрөөр хэлбэл цагаа барьж интэр. Оо. Ханд амжихгүй тэгээд ажилдаг хүмүүс чинь би чинь 8 цаг хүртэл баталгаатай ажиллана. Тэний 5-дгийн 20 хүнтэй уулзчих гингүүд уулзсаар адил газар нь хаа. За. Гадаа жоон сууж байгаа нь явах уу? Тийм л энэ да.
өвөл шиг амьдэр чинь тий өвөл тийм байд шин. Өвөл чинь 10 цаг ч амьд өрөө шин. Яаддаг тийм харахуулчдаг болохоор. Гэтэ хөдөө гоё илээ. Хөдөөч гэж тэрлж гоё илээ. Цай ажлынхаараа зугаалгаар зугаалга юм салхинд гараад. Тэгээ та нар яахан майхан тунс юм уу? Гүү амралтын газар шүү. Амралтын газар. Тэгэл гэр аваад уламжлалт нэг гардаг та хүмүүс. Тэгэж гарчаад гоё голын ирэг дээр сууж муугаал махцах шараал. Юм хорлог гинэ. Шарлаг биш юм лээ. Хорлог. Йоо би зөв хорхог шарлаг хоёрыг нийлүүлээд хилчлээ ёо. Хорлог. На чи бүр амар үгүй шүү дээ. Мэш би шинэ зөвчлөө. Хайштаг хорлог гэнг ёо. Хорлога чийдэн шарлага чийдэн. Хор. Тичин битан шарх маш. Хорхог үстэй те хорхог тийм. Шорхог. Аа нүүдгэн шорхог. Тэр нь хороо. Хорлог. Нөгөө нэг шорон дээр чанаа юуж юм. Шорнт хийж байгаа тичин битан да хийн. Тэгэл ингээл чулуун молгоо ингэж вингээл нэг тийм. Нэг тэгдэгтэй хаяа та. Аа тийч гэсэн юм байна. Гоё илээ. Аа хорхог чинь нөө нэг бетон дотор хийгээд. Тийм. Тэр нөө нэг нэш үсрэлдэг ад гэж. 40 бетонтэй дээр нь гişгэж яагаад дэлбэлдэг. Тэр нэр яасан бол гiş. Нэш нисэн болоо үсэрсэн болоо. Яаж яг тэр зураг амар гоё яг нөгөө сансарт нисних нь маргааш нь гарсан тэр зураг. Тэгээ Монголын 2 дахь сансрын нисгч үсгч. Тэгтээ амар гоё зураг байсан. Зөвлөг гэж. Манайхан фани шүү. Гэс жах шиг амар. Тийм тий. Танаас ч тийм зураг олоод авдیں۔ Сайхан л авсан бах тий бодвол. Тэгэл эсвэл нэг хүн энэ зургийг харчаад таа гэж бодчаад гинт тан орж ирээл гэс цахаагаад олж ирээл. Өөр юу вэ? Аа. Ати санаалтцсан уу чи? Хуруу чин цус болсон байх шиг бах юм. За тийм чээс нь эхлэх үү? За өөр юу вэ? Хуруу нэр цус байна. Аа тэгэж. Virtual playtime болгож байгаа юм л штэ. Видеонууд нь хийгээд байгаа юм л штэ. Тийм ээ. Тэрний тэг яахан зүгээр үзэх юм уу те? Тийм тэгэл видео л үзэх юм шиг штэ. Үзэж тэгэл коммент дээр нь гоё наа. Манахаа. Үу. Үу гэж коммент чил. Ээ. Гоё наа гэн. Үу. Гэртээ бүгдээрээ ингэж зүгээр майхнаа авч гарч байгаа л тэг ингээд том дэлгэцэн дээр тавьж байгаа. Амдэрлэг хамгийн ихний play time явуултыг хийх гэсэн чи вирус гарч интер. Би өмнөх подкаст дээр ярьжсэн багт энэ удаа л явж үцэх чаа гэд би ярьжсэн жоо санаад. Би одоо ахна. Гинэн байж тээ. Тэр их гоёж тээ. Юм корона маск гарснаа шүү. Сайхан байж тээ. PC орж болдог гэж тээ. Шинийн 3 цагт CU орж болдог гэж тээ тэр үед. Йоо CU ажилтдаг шүнжэнгөө 24 цаг. Зон ингээд нөгөө амар эрт ингээ орой амьдрал байх болчиход байгаа гоо амар хайр юм аа. Монголчин богнохон зунтай тэгэл. Тэгээ гой найзууд минь гадаадас бүгд ирэх гэсэн хэвгүй энэ жил. Тэгээ одоо тэгээд корона одоо тэгээд 21 хоног карантин байх гэж сар ирлээ гэхэд 21 хоногт нь карантинд байгаа. Тэгээ 7 хоног буцаа явна. Тийм нэрээ. Тэгэхээр болохгүй. Болохгүй зүгээр ирээ гэж ширч чадахгүй. Тэгээ одоо ирээ гэж ирж чадахгүй тэгээд. Тийм, сонирн болчлаа. Одоо яг хэвтэй ямар тэлээгээ тамаагүй байгаа талтай юм ши. Жижи. Playtime-а хэвтэй virtual playtime-а үзнэ. Аа. Туулын гол төр майхан цусчаад. Туулын гол. Туулын гол төр дуудахтай хэвтэй. Гэхдээ тул илүү. Агаарт ч юм уу тий нэг хол. Туул хүний гол мөл юм аа ши. Хол гадаа тэгээд майхан цусчаад майхан дотроо. Тэгэл өнөө зөвшөөрөгдөх бүлгээрээ уулзалтаа да хэдий 10-аас баг байх ёстой л юм 5-аас баг байх ёстой юм уу мэдхгүй тэгэл зайгаа барайлж гээш 2 метрийнхээ зайгаа барай. Одоо тэр зай маягийн бариулаад кино театр матер нэмэр энэ дөө. Тэнь штэ нөгөө ингээд алгасуулаад пилтиктэй өгөөл те кино театраас илүү бөөгнөрж байгаа зөндөл болч штэ. Худлааш тууч ер нь тэр сонгуулийн юмнууд гээд зүгээр л зай барьсан ихэн сандлын нэг жоохон жохолт болол тэгэл кино цараас нэг ялгааг үл чинь. Тийм тэгэж тэд нар чинь нэг ингээ бөөнөрөө яваалах ч үлээ. Тийм тугмугаа байсан. Би энэ зай барихаас нэг итгэдэг шүү дээ. Чигшгтэл тархаа өрөл зай барьсан ч тэгэл. Барьсан бариаггүй л явах бах тий. Тархан нэстэ бар. Тэ. Аха. Т
ер нь бол тийм л баг. Гадаа гайгүйж магадгүй дотор л тийм баг гэж бодож. Надаа кино театрын нийлэхэд одоо ямар кино гарахгүй. Тэгэл бэ шүү дээ. Гад Америктаа нээлт хийгүү кинонууд баг Монгол кинонууд байгаа л хөт. А Монгол кинонд нэр гарах юм шүү дээ. Гадаад кинонууд харь яах юм бол баха тий. Тэнд чинь нээлт хийх хэрэгтэй хүмүүс чинь шууд Монгол кино театр нээлтээ Монгол киного гаргая гэхгүй шүү дээ. Тэгэхээр Монгол киног л үзэх юм байна л да. Тий. Ядаж тий трийг болтгой ч гэсэн ингэдэг юм уу шүү дээ. Тэг гармар заван гэж л попкорны зарахгүй гэж болно шүү дээ тий. Тодорхой хэмжээнд нь зохицуулаад тийм ячил болох юм шиг тийч бас хүний л амьдрал шттэ цаана нэчнээ түүний амьдрал байгаа юм билээ хм кино театр гоё шүү гоё ч дээ жоохон бичтэй тийм би бүддэг бадаг санаад идэв шттэ ингээл бүддэг бадаг өрөргөө илүү нэг газар ороод тэгэл ингээл тэгэхгүй нэг хүүхдүүд инээлд чанал татлал зүгээр. Нүг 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 янз бүрийн янз бүрийн тоглоом байдсан шүү дээ нүг автомат. Аа нөгөө нэг саг шидэд өгдөгөө. Тэр мөрний юу сонсогч нь яг одоо нэг оноо мана орж байгаа. Тэд тэгэл нүг кино театрын хүнэнд хилээлттэй нүг 15 цагаас тэр кино эхлэгч юм эхлэгч ин хилээл. Яг нойлт ингээл бицчихсэн чинь дэн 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 юу л аюулгүй л яа. Тийм их юм байна шүү. Тийм гэдэг дээр тэнхэмд тэр кино эхлэх гэж байгаа тул та суудаа эзэлнэ үү? Йоо. Эзэлэх гэж. Аас. Тингүүд нь газ өмдөө татаал. Аа эрт чөлөөтэй байхдаа олон кино үзэхгүй яав да. За яах вэ тэгж хагаад үзнэ гээд үзэхгүй яваад байсан. Ийм болчихно гэж яаж мэдэх вэ? Joker хамгийн сүлд үзсэнгээ одтоо би. Бүр арай тэр чинь бүр намар гараач. Арай гайцтай. Харин би ч гэсэн Joker сүлд үзсэн. Тэр санаа дараа би. Баян гоё кино гарлуу. Харин би үзээгүй аахгүй. Joker-с цааш би ерөөсөө кино үзээгүй аахгүй. Тэр одоо бараг жил боллоо гэж. Йоо. Тэр үед ч маань амьдрал хар цагаан байсан мэт те. Тэр үеийг бодонгүй нэг тийм хар цагаан зураг. Тэр үеийг хэлсэн сандраад те. Кино театр гэхээр өөр чин санаж байгаа юм. Юу байх юм байхгүй уур ороод байна. Аа. 20 50 дахаар гарч ирнэ гэсэн. Ах тийм. Яагаад? Бас ариун цэврийн юу юм уу? Ярсаа ойлгохгүй. Түл тэгэл автууса болилдаад байна. Хидэг хүн хэрэгт орчихсон шүү дээ. Оо тийм үү. Оо. Мэдгүй нэг тийм мэдээ яваад. Нэг л гамбай юу? Тийм. Оо тийм үү. Тийм мэдээ яваадсан. Аа, түл дээр 20 таамаг үл юм байна л да. 20 таамаг. Үн амар амар идэв шүү. Дуунал. Тэр байхгүй. Нэг гарыг хараа. Ер нь жоохон сайд үгүй юу? Жоохон сайд үгүй юу? Энэ яац юм өөр. Аанко. Дулам нөгөө нэг онлайн юм руу галлаа мэр хөгжчих шалтгаан болж тий. Угаасаа онлайн виртуал юмнууд л хөгжижсэн тий. Одоо бүр ингэ хүчээр шахаас аргагүй болчихор тийм юмнууд амар хөгжиж чинь тий. Гэтэ ер нь кино театр буцаж ирэх болов. Тэр болцсон бүгд ингээд байхгүй байгаа дэрн дасцсан уу? Бара байхгүй байгаа дасцсан. Тэгээд нүний хүмүүс ч одоо тэгэл стримингээр бүх юмаа үзчихэж байгаа юм чам. Бараг л no chance юм шиг сад харна л да. Одоо нөгөө Tenet чинь 7 сард нэлтийх гэдэг шин. А тэр кино тий. Tenet гэдэг кино. Tenet гэх юм уу? Tenet Kaze юм уу гэж. Нэг буфет гэдэг нэг буфет гэдэг үг чинь T үс юм балэ гэж хэлдэг шүү дээ. Тэрнтэй адилхан Tenet биш үү? Яа тэ кино. Яг хиний кино шүү дээ. Оо, Inception гэдэг хүн чимхлээ найруулсан. Christopher Nolan. Тэ шүү дээ. Nolan кино шүү дээ. Яа, ерэн мартчихсан. Нөө харж үзчих дээ. Дүүн гоё шүү. Гоё. Тин дүүн гарах хэвээр тий. Гоё трейлертэй. Тийм. Бэлээ. Хүн төрлөктөн коронавирус салх үед үзэх анхны кино нь Tenet байсаа гэд ярьсан юм биш. Тэгсэн чи юу? Коронавирус салх. Одоо сарын дараа салсан гэж байхгүй шүү. За за бүгд стриминг ч гэдэг. Амар юм биш үү дээ. Надад л стриминг хийсэн намар байна. Netflix бүр stunk гэснээс. Харин тийм. Гэхдээ тийч мөнгөө бодвол кино театрт гаргасан л ашигтай баг. Тийм. Тэр мөнгөө одоо шүү дээ. Тэр чинээс зүгээр л Монголд байгаа горуулгын ботхгүй
хэдэн сая тэрбум доллараар эргэлдүүлэхэл ботох та. Тэр одоо дистансинг хийгээд үзэхэд хүртэл тал 2.3-2 тикетээ ч юм уу алдах нь шүү дээ. Бүтэн ороход өмнөгшгөө бүтэн орохгүй гэж байна. Жижи. Балай. За өөр юу вэ? За тэр хоёр. Шууд дараагийнхаа үлгээс. Харин шууд шууд ингээмэр амар ерөөс гол гол юм байна л. Гэтэ нэр ийм хөөрхөн жижиг кино ивентүүд хийж болох юм те. Ийм цомхон цомхон хүн цуглуулад. Тэгэл нөө юмог ин хийгээл. Герман мэрманч чи нөгөө машинтай амир хүмүүс үзэж ингээд байгаа шүү те. Драйвин уу? Тэ. Тэр буцаа. Тэ одоо тэр тиймэрхүү юм Монгол нэвэлс. Тэ одоо хүмүүс гэсэн. Гадаа гай дулаах юм болол. Гай лагартай найз үзэвэл. Тэгэл машин дотроо л үзэж шүү те. Тий, тэгээ нөгөө хоёр шин дотроос үзээл. Тэгэл за машинтайгаа бай бай. Гарахгүй дээ машинаас. Тэгэл гоё даа. Өөр цагийг юу хийж өнгөрөөж ийна? Өөр цаг. Мари Кондо. Аа, Кондо цаарал байх юм. Дуусгүй Кондо вэ? Наран тийм ээ. Оо, юу хана бутцсан. Би хэлж лүү. Хана бутцсан. Өх цанхнуудаа угаацсан. Тэгээ юмнуудаа өрн цэгцлээл тийм багт. Хахалтай. Миний хамтрал нэр тийм л байгаа яг хүн гэж. Өөр нэр амар сонирхолтой юм хийхгүй аа. Би ч гэсэн. Гошин хоол мал нэг хий гэж бодохгүй байгаа. Би смути хийж уугаад байгаа штэ. Гой юм байл штэ. Өөрөө гэртээ смути хий. Блендертэй бол нэр смути химээр л. Тэг яг нэг жимс юмс нөгөөтэй хөлдөөгөө тэг яг юм гой мөстэй. Аа. А миний амьдрал тохиолдсон нэг шин юм байгаа юм байна. Аа юу вэ? Ухаж ухаж жаллаа. За юу вэ? Би сандэ орж яваад нэг шал угаадаг төмпөн аваад. За. Тэр бүр алж байгаа. Би өөр өмнө. Ирдэг үү? Аа, тий. Машигдаг чинь яг ирдэг нь биш. Оо. Шургуулдаг нь. Аа, нөгөө нэг юу юу? Шин технологи 2020. Аа. Брэйв. Хатха юу? Тэгснэ ингээд нөгөө нэг нэг тал руу хийж ингэснэ. Нөгөө тал руу нь оролт цэвэрлдэг. Ингээд нуглардаг үү? Юу? Шалны угаач. Би бол шал. Тэр ямар юм шин? Тэр зүрх юм аа. Яаж вэ? Тэгэд нөгөө нэг угаад замчаа. Өмнө ч нөгөө нэг мөлхөхөөр аюу ядгатай байдгсэн. Дос мусаа солихгүй ядгатай байдгсэн. Тэр бол зүгээр нэг талд майкл дүрч хэрчихж байгаа л маань шууд угаал. Нөгөө талд дүрэл ингээл авал шууд шууд 5 минут 5 метр шалгах замч. Асуртээр. Хүүе би нөгөө нэг юу авсан ахгүй юу? Нөгөө шүршдэг байдсан шүү дээ. Шал руугаа юу? Аа нэн шалны модтой юм. Шалны модтой тэгснэ шүү шалны модныхоос яг дээрээ дээдлэн юунд нь усаа хийгээд тэг ингээд шүрчдэг. Наа чин бүр амар технологи шүү дээ. Шүрчлээ гэж үтгэлээ. Зин. Эвдэрсэн. Надаа угаасаа шал худ сонсогч юм. Гүй ингээд амар гой ахгүй ингээд хиндээ бүр амар кайфтай ингээд угааж хадаа шүрчээл ингээд сахгүй юу тэгсэн чинь нэг хитэн угаалтын дараа чинь битээ тэгээд шүршгээ болцсон. Би минийх судахгүй битэрхэл ахлаа. Гэтэ би амар ад жаргалтай шал угааж байгаа. Зүг зүгээр ах чи өөнийг муу хач болцсон юм уу? Тэгсэн шал ууч. Гэтэ харин тийм байхгүй яг ингээд би бас мөлхиж угаахнаас амар. Гэ яг гоё л тоо. Тийм. Гэтэ тэгээд юм өчөд ахчих. Гоё тайшээ. Хамгийн хэлбэр аргаар л юм хийх. Тэр иргэдэл ч ихсэн амар зүгээр байдсан шин. Тэ иргэд ингээд хэлчихээд тэгээд тэгээ мушгичаа тэгээд ингээ усна гэдэг юм. Усна дотроо ингээж эргүүлчихэд дараа мушгитаа бас ингээж эргүүлчихэд тэгээд ягаад тэр чинь хоёр дандаа тасгаар байхгүй юу? Аа, гремиксийг ингээ камбайг ярьж байгаа болохоор. Гэхдээ тэр тустай тасалгаатай шүү дээ. Энэ том төмпөнд нэг усан дээрээ хийчээд энэ дээрээ ийм нэмэл хийхээ. Нэмэлт ингээ мушгидаг юм шүү дээ. Тустай байдаг хаа тэгэл. Аль аль нь л байдаг хаа. Аа, тэр чинь ингээд нүүн амар олон онлайн шопуудаар амар их зарагдаад идэв чи. Чи шүү захиалаагүй шүү. Заавал сандаа явах. Сандаа өөр юм биеэр туршиж үзэж чаа. Өөр юм биеэр барьж. 100 мянгаас ярай. Нэг шиг угаад үзье та. Бүр амар бүр шал угаах тэдэж тийм ажралтай байсангүй. Йоо. Манай тэр шал угаах уу? Би бүр танах чинь жоо. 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 Танах тэ манай жоо. Жоо. Тэрний би харин яг авах гэж байлцаахгүй юу? Тэр гоё юм уу те тэгээд
Тэр тэгтээ нөгөө нэг юу аа шалны альчур байхгүй яг өөрийнх нь юмор л угаад юм лээ. Тэгэхээр тэр нь хурдан муха оллоо. Тийм болохоор сайлбас мапастай набл зүгээр бил. Окей. Зүгээр хөксөрж байгаа мэддэд байсан. Шалны модон дээр excited болчихлоо. Ямар гоо шалны модон яа. Тэр спонж маж цэвэрхэн байхаар excited болчих гэдэг шиг. Ая та угаадаг юм уу цэвэрхэн шинийг гаргаад хуучныгаа хаяал шинийг гаргаад гату мутуу бай. Би бүр одоо алтгаагаа цэвэрлчихэд муу болохгүйгээд тэгж юм хийдвэ. Ая маягаа юм уухгүй байх гэж цэвэрлэх гэж лээ зүгээр шууд ингээд энэ ус мус ингэж авч угаа. Өөрч би яа юу ярьчихлаа. Аа би өнөөдөр дүнжин гараа явсан шүү. Дүнжин гар тэр бүр янз янз юм угаадаг юм. Дүнжин гар тэр бүр тэр харин хувинчин байсан байхгүй юу? Сонголт мөн. Хувин чин гэж. Тийм шин шин хит тас ороод ирчихсэн. Гой гой гэр ах хүн юм уу зөндөө. Гэр ах хүмүүд амар гой гой юм бид юм билээ. Би тэгэл ороод байхан харж харж аа тэгэл гарсан. Тэгээ тэнчнээсээ би юу хүртэл алхаж байгаа байхгүй юу? Аа номин хайпермаркет дээр штэ. Номин хайпермаркет хүртэл алхах та замда би нөгөө нэг Япон дэлгүүр мэлгүүр орч мараад Япон дэлгүүр мэлгүүрт чи яасан ч гоё гоё юмуд байдгийн бүр хөөх нэг тийм сав суулга харчихаар тэ ямар ч хэрэггүй сав суулга харчаа амар хэрэгтэй юм шиг санагдаж шууд хэрэгцээ үүсчихтэй за бинтээ бол амар гоё юм байна. Наад тийм таглаатай сав байхгүй те. Тэр баахан хэрэггүй усны савталчихсан. Йоо, усны сав авдгаа болох юмсан. Хүүе би энэ гайгүй шүү. Бодлоо байгаль дээл гэж усны сав авдаг шүү. Тэгснээн мангар хийгээд хийцүүд гэснээ шургуул чингүүтэй уугаад идэгнэс. Энэ ч гоё. Ингэж чи. Тэгээд ч юм тийм. Ер нь гоё юм бэл дүнжин гарах бол гоё газар л. Ингэж. Янз зогсолтой ямар ч шнэ. Зогсоол нь бүр ямар том юм бэ тэгээд. Тийм бүр янз штт. Вау, тэгээд би ороод тэгээд зөндөө их юм харсан. Зөндөө их авахар юмнууд бэйл надад бол. Яг юу авах мэдэхгүй ч гэсэн оруулал авах юм зөндөө. Яг юу авах би мэдэхгүй авахгүй. Гэхдээ яг орох юм ороод ингээ хараад хахаар ингээ за энийг авчихсан бол ингээч юм байна да гэж гэлтэй нэг амир боддог. Гэхдээ би яг дэлгүүр гарахаас өмнө яг өөртөө зориг тавьдаг. Би яг тим юм аваа. Тийм дэрэн дээр тэгдэг байхгүй. Тэгэхээр би тэгэд би өнөөдөр нэг юм дүнжин гараас аваагүй. Яг Японы дэлгүүрээс яг хэрэгтэй юмнууд авсан. Гай нөгөө нэг юу хэдэ бэт юм блэ ингээд Мари Кондоцсон болохоор бүр хүчин туссан гэж тасалгаатай юм гоё нөгөө нэг юунод байсан юм нөгөө нэг тасалгаатай нэг тиймний шургуулганд хийчихдэг юм шигтэй штэ тийм тэгснэ би бас гутлаа хийх уут авсан ах юм аяа гахалтай юм би үгүй гутлаа хийдэг нэг тийм нэг гоё цэвэрлэн тийм уутууд авсан байхгүй юу тэгснэ хувцас хийчихдэг бас нөгөө нэг юм юу авсан хувцас хийгээд хадгалчдаг нөгөө нэг юунод идэв чи гэдэг пакет үлгэрлээ юу тийм юм яа амар гоё яа юм тийм юм тэгэхээр би одоо ингэ галтгаанд байдаг сав суулганууд гоё идэв чи тийм галтгаанд зүгээр гоймо авангуут гоймг уутан гэсэн гаргаад өөр сав руу хийчихээд өөр шилэн сав хийчих юм тийм надад нэг яг гоймгийн зорилттой тийм юм сав байдаг шин яа ингэ нөгөө гоймгийн задлангууд ингэ яг дугуй хэлбэртэй байдаг шүү дээ. Яг тэрнгэр яг тэрнэл таардаг цай. Яг ингээд шууд орнгож яг тэгэл таарч. Тэгэл шууд усаа ингээд тэнгүүд өөрөө нөгөө тогон залгчдаг. Тэгэл аан дээр нь дараалт тэл бцлэгчдаг. Тэгэл шууд аяган тийхгүй угаас өөрөө аяах шиг тэгэл шууд тэрн дээр гом мэтчдэг. Гомн гэнг. Вианц. Гомн гэж яг нүг рамен одоо бэлэн гом нөө. Бэлэн гом. Бэлэн гом. Чи бүр яа. Машин машин. Бэлэн гом инж гоё шүү тий. Эсвэл зүгээр тэрн дээрээ зүгээр мах ирчихэж хагаад жоох ус игээл аан дээр дарагд тэгэл шууд холч нэг аяг холч шууд янз. Тэгэл өндөн мөндөө тавьж байл. Тэгэл хамын гоё аяганд аяглахгүй шууд тэгэл тэр чигтээ идэл тэгэл угаалт чи тэгэл нэг сумаар хоёр угаалт. Тийм тий. Тэх гоё тий. Аяг тавган дуваа хийж ухааж муухан гэж тэр солонсод чи тавган тагланд дээр нь барьж идэж идэв үст тий. Тайланд дээр нь ингээд аваад яадаг үлээ гой монгоо. Яг нүн парасайт дээр гардаг бэлэн гам байд штэ. Ёо. Тэр гоё ш. Хүштрэг бас KFC авсан. Гоё л. Гоё бил. Юм бий. Орд үзэгүй юмнууда ярьж ин л та. Хийж үзэгүй юм гай юмнууда гэж.
KFC-ний хэмээр идтгүүл дээ. Тэгтээ тэг өчтөр нэг идсэн нэг таа. Идсэн. Тэгсэн чинь гоё юм бэл. Нүг нэг дахин юм багтай газар мөн үү? Тэг би бас тэр нүг лотерея гэд тийш ормоор байн. Тэр нэг онц шимшисэн хэцээ надалаа. Манай гэрэн тэнэд шүү. Ямар орч утсан уу? Мям мям мям. Яг үнийг хэл. Мям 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 мям. Аа цайлаг гэж. Тэр нэг олон сүлжээ байхгүй. Яг жоо хэмтгэн байвал зүгээр л тий. Амар үнтэй мөртлөө нэг жоохон. Бас нэг л сүлжээ гэсэн шүү. Тий харин ганцхан юм билээ амар том сүлжээ гэж яаж. Манай гэрийн тий. Бас манай гэрийн тийш хинч очиж хаал итгэв тий. Тэрийг зорж очиж очдог хүн байхгүй. Тийм хорлоод хин явах тий. За чи хайгаа бити хүмүүс хэлээ дээ. Уу манай хараа захын хойно. Наачаан тэгснэ худлаа хийж хэлээ. Оо би өнөөдөр танаа гэрийн тэр өөр явсан юм шүү дээ. Тэгвэл гэж зүү. Зүү. За за. Тэр нарантул ч бас нилийн том юм биш шүү дээ. Бүр нарантул бүр яа. Юу нарантул бол үнэхээр би яа нарантулаар би бүр явмаар санагдаад тах юм их гоё. Гэж тэр чи амар газар аа ёо бас тий эвгүүл яг энийг эвгүүч юм байхгүй бүү бүү ажиж тэгэл юм авангуутаал зүгээр ярина ш тэгэл өө чи натга 25 төгчлөө тэр чи гэл амар жааш амар ядардаг ш тэгээд том болохоор нэг юм хайж яваал их тийш ялхаал алхаал тэгэл нэг юм болтож ингээл хүмүүс яаж яваар ингэж яваал завсаг цагаар нь бол нар мартад бол жоо ядардаг ш хаяа зах гарч нэг тийм пост гадраас олдтгүй юм авдаг ш Тэний бусад газар байдгүй юмнууд байдим байдаг тий. Э манай энти шопт. Аа. Тэг хас л юм. Тэгэл яриал ярих юм уу? Ярч л да. За, за, арав төвчл да. Ихчээ, ихчээ. Бүр ингээ ахгүй. За, үнийн асууж л янгууд за ахын төв чамтал гэж хэлээ надад 20 давх хэлээ. Чи ийм байдгүй ахгүй юу? Би өөрөө 69-аар авсан. Тэр гэж. Тэгэл 20 давч л янгууд нөгөөх нь юм. Өөр хүн битгий л рүү нүн гас ингээ цагнаа шүү. Тэгж мэдээ цаана нас нөгөөт нь 15 гэж ядсан. Бэги тэгээд өгдөн штэ. Бэги комедиан бэгийн нэг нарантулын тухай ярьдаг жоок гэдэг штэ. За, ямар. Тайсс жаг юм уу? Чи хийх сонсч байгаа юм. Яг юу ярьсныг л мэдчихсэн. Яг чиний ярьсныг л ярьдээ. Яг нөгөө нэг үнэ буулгах муулгах тухай ярьж мэрэл. Тэгээл гадаа нөгөө нэг хүн аваа явуула, нэг хүн аваа явуула гэхэл нөгөө микроцик руу тэг юм яадаг. Жохон багт яг тийм биш шүү дээ. Захтай зах руу гарч би авир яадаг. Готл мэтл бүз мүз авдаг хэвээр 10 жил тахт. Тэгээл яагаад тэгдэг юм симтхан ингээл. Симтхан гэж юм дээ. Тэгээл лэж дээр ороод тэгээл микрон цонгот. Суугаал байна. Тэгэл дүрх гээл сулгаал байх тий. Яг гоо төрүүл цухаар нөгөө урагшаа хараад гой сочдтий. Тэгээд гайгу. Яг хамын сүлд нь орж морхоор яг шууд явна гэхдээ амар нөгөө голоор сууж муу, завсраар сууж муу, эсвэл яг шахчих гэх. Ээжээсээ хоол сууж муу тий хаяа тий. Мөнгө зүнгээ гоо ээж рүү гарч марав. Яа энэ яг надлуу ирэх гэдэг нэ ээж яах вэ гэсэн байх. Жохон байхад нөгөө нэг нухс руу амар оролцдог ус ядраа тий. Тэр чинь хүн суучлахгүй. Гэтэ нөгөө нэг жоохон болохоор оролцдог. Тийм. Би бас санд юм аа. Би бас нарантуул явж мавдгүйсэн. Тинчнээс ер нь тэгэл хувц нус авчихдаг. Би ч амар микрч юмс. Манай амьддагсэн гэр сургууль хоёр орд автобус явдаг. Яг микр л явдаг гэсэн хэрэгтэй. Би бүр өдрөө л микр гэнг. Микр гэнг. Тимс. Тэр хамгийн гой судал нөгөө нэг яг нэг урагшаа хараад гол сууд нь шүү дээ. Тэр нь гоё. Хамгийн ядаргаатай нөгөө босдог санал нь. Босдог санал шээрээс нь ядаргаатай. Тэгээ тэр чинь ингээд тэрнэр ганцаараа суулгахгүй зөө. Яг бас нэг жоохон хажууд шахаж хоёр хүн суулгах зөө ядаргаатай. Тэгээ хойнод нэг хүн гарчих гэдэг. Мөр зэр ямар тийм үү. Заацгүй буугаал тэгэл ингээд ячилтай бит байгаа. Нөгөөх нь дахиад гарчих. Нэг яжхад хамгийн сүлд нь буудаг тэгэл ямар ядаргаатай. Түл чи хамгийн хайн суулгахын зүй юм биш үү? Тэг яг нэг тохиолдолоор тэгээд хайн сууж таарчдаг байсан. Хойд ч нэг битүү ирж байгаа юм чи анх гэсэн. Би ч голоос нь суугаад тами сүлд бодог. Тэгэл. Тэг хүмүүс нэг кондуктор нь шууд голд суулгадаг шүү дээ ер нь. Хаш шахчих. Жихэн шахчих гэл. Тэр нэг жижиг юмда баруун 20 аваа явдаг гэсэн юм ааш. Урд суучхар бүр янцсэ. Йоо зүр урд суучхар ээжтэй ан дурдмар суучхар бүр ёо бүр таксинд сууж мчин. Хажууд нөгөө хойн сууж байгаа хүмүүс амар харж байна. Тэгээс тэгж харж байна. Ихэмсэг харалт хийгээл. Тэгэл нэн жалаачтай жоох ойрхон татна яхала. Яа санд юм аа нэг тэг нэлен тэгж явдаг гэсэн юм. Яаж очиад тэ төөрчдөө хийсэн ёо.
микер тэгээд автобусныхаа чиглэлээс ямар ялгаатай байдаг байлаа. Арай өөр маршрут руу чинь тийм их маршрут руу явдаггүй байсан хөөхгүй. Яг тэгшгэн л явдаг. Одооных шиг их явдаггүй байсан хөөхгүй. Тий. Сүулт л гай болсон бах. Яг намайг микер зүтгэх хатал л чиглэл явдаггүй газар нь явчихдаг ус микерч. Аа. Би ч яг манай угаасаа гэр сургал хоёр яг автобусаар явхад амар тохиромжтой тийм. Микер зүтгүүлсэн л та. Би ч яг нэг цахаар яг нэг гардуулаас динжин мэгзин гардаг яг нэг тиймэрхүү юм болохоор хажуу дээр буувал. Ямар ч ицсэн бодлын өмнө нэг хажуу гэдэг бодол үт юм шиг байна тийм. Динжиг анзаарч гисэн. Яг ингээл ямар ч нэг ицсэн бодлын гол хажуу дээр буунах л. Дана нэг хажуу гэдэг хөө. Тийм үү? Тийм хажуу гэл. Би бас хажуу дээр бутгсан. Тийм. Чиний баг нас чинь ямар хөө өнгөрсөн? Одоо жоохон баг нас чинь сайн ярьлаа шүү дээ. Жоохон хүчрхийл л цагтай. Гинтэр таглаа. Баг нас хоорох орол тэгэл эмээ өөр гэж хүм байгаал. Тэгэл ухаан орол солонгос нэг аав гэжэр байдаг гэл нэг зураг үзүүлээл. Тэгэл тэр хоёр хүнээс юм уу мэрэлээдэг гэсэн хой тоглоом моглоо танихгүй зургийг л хараал. Энэ хоёр манай аав гэж хэрхэл. Тэгэл өвөө юм өдр байж тэлсэн шин. Тэг манай өвөө юм ярих. Динжи мянгад өгсөн. Манай нөгөө эмээг их ч гэсэн бас динжи мянгад өгсөн. Динжи мянг гэнг гэсэн. Эцтэр буга цааш явдаг гэсэн. Тэгээд тий нилээд энэ жил тэгж чаа. Тэгээд цэцэрлэг мөцэрлэгтэйхтэй бас тэр динжи мянгад цэцэрлэг мөцэрлэгт байж байгаа. Нэгдүгээр ингээд орох жил гинт. Араад тэнд орцсон юм шиг нэгдүгээр ингээд. Тэгээ бизнес жигийн тэлээж аваа ирж чинь. Гэд нэг хоёр он гарч ирсэнэд чи миний хөөхтгэл аваа. Тэгэл шал танихгүй хоёр хүнтэй хамт амьдрээн аваа. Тэгэл тэгэд энэ юм нүжирэл нашин нүжирэл. Тэгэл нэг хитэн жил амьдсэн да. Нэг 3 4 жил ч лөө. Үгүй ээ. Чи тэг юу өдрөө дандаа өссөн. Бүр багнас жаал нэг юм өдрөл юм шүү дээ. Багнас юм өдр. Ялангуяа тэр динжи мянган хэрэг тарт яг нэг тэр хашаанд аа динжи мянган динжи мянган тэгэл тэгээ тэрнээс шиг юм басна дөө жоон дарк болчих гот нэ жоохон дарк уу за жоохон жоохон дарк юм уу тийх болох гот түүл Монгол хүний амьдрал алсан тэрнээс ш 90-ад оныхны Монгол хүний амьдрал болсон Туслан мэсл явдаг гэсэн үү? Гэ. Лагер магаар. Өвөөгийн ирэх мэдлэлтэй байдаг гэсэн болохоор өмнө нь ч нэг туслан мэсл нар явуулах гэж. Нарийн талмаар нь ерөөсөө явж байгаагүй. Явж байгаагүй. Нэг сүулт том болчихвол нэг өдөр л явж үтчихсэн. А тэгээд 10 дугаар ингээд нэг ундраа гэж туслан руу бүр зорж яагаад хотод төгсөх гэж дахиж хийцээч боломж олгохгүй гэж найзуудтайгаа ярьж яагаад зөвөр үзийгээд явчихсан юм байна. Манай найзууд болохоор яваад үзчихсэн. Тэгээ би дагаж явсан чи юу гэж үлдээ бүтэхгүй юм хэлээ. Бүтэхгүй. Агнаасаа сураагүй болохоор нэг цуслангийн амьдрал чадахгүй гэж. Өглөө сайхан унтчих юм уу гэхдээ за босоораа гэж яасан юм бол цайгаа уу гэж. За цайгаа очиж буцаан унтыг хар халуун очил цайгаа очиад гэж. За жигсараа гэж. Тэгээд буцаан очил цаа сайхан хөвтөдэй гэж яваад. За одоо тийм юмны тэмцүүдээ гараад ирэх гэж. Өө нөгөө нарч зогсоолын зогсоолын нэг хідэн гараад сакс тоглол сакс тоглолдгнууд нэг оо хотлоо дэмжээл халуун өглөөний 10 цагт. Ямар сүүдэр өгөхгүй юм зүгээр нэг ус усээгүй нэг баг дэмжээ наа. Тэгсэн манай бүлгийн өрөө гэх нэг ус усээгүй юм хэлээ. Ямар ядраатай байсан яг үнэндээ. Ядраа чи хэд хоног гэсэн тэгээ. 7 хоног. Ёо. Зарим хүмүүсдээ шалтраа явчих тийм билээ шүү дээ. Ээж аваа хадаа. Тийм. Тэг би яг хөтөө найзуудтайгаа сум болохоор асах гайг. Тэгээл. Андрагийн тэр ордог хэсэг амар гоё тий өндөр өндөр модтай. Амар гоё газар шүү. Газар нь л та тасархай. Модон дунд. Цуслан миний цуслан. Урам төгжлдэ 6-аас яхаа ингээ хүчээр ин сурвалцсан зав надаа. Тэрийн дуулж байгаа өглөө алганд болдгоо. Тэгэл тасгал ингээл ингээл. Яг миний төрлийн амар хэцүүсэн. Миний төрлийн биш юм бэл цуслаа. Тэгэл хамгийн хэцүү асуудал нь бааж чадахгүй. Ёо. Яг мөн. Ёо, яг мөн. No bolt. Нэсгүй ингээд. No bolt for 7 days. Бүр ингээд төвчлдэг анги маш их бүр ингээд оо тэгээд яг чирт нэг сөнө 0 нь ингээд мод нуу тасалгаад мод уу гэсэн тасалгаатай эргэтэй эмэгтэй гэсэн юм байхгүй тэгэл нэг ингээд өглөө ингээд барах гал оролдоод соожингод нэг байсан өө хүн бэ ингээд харахад өө хүн байсан би мод нь жаргалтай байсан юм тээ
Найрамдал хайдад нь цэвэрхэн боловсон жирлэмэрлэн. Найрамдал чинь байшин, одоо найрамдлын байшин байгаа шүү дээ, тэр нь дотроо боловсон жирлэмтэй. Гүү нөө модон энүүд нь модон гадаа байдаг байшингууд ч гэсэн ямар боловсон жирлэмтэй. Боловсон жирлэмтэй. Боловсон жирлэмтэй. Би бол зөвхөн модон жирл. Модон жирлэн хэцүү л дээ баахад. Тэгэл өглөөний 5 цаг босвол ноцор аргад над чиг 1 2 3 гар. Тэнгүүд би энэ дээр харж өгч юм гээд нөгөөдөө заавал би энд орцсон багш дараад өгч байгаа гэхэл нөгөө нэг гарууд нь цаа ихэл. Тэнгүүд нөгөө нэг нүтэн хатаа ингээм амьсгалаад байгаа баачдахгүй гээд. Ингээ амьсгалж үзсэн. Хоронд юм яриад байгаа баачдахгүй. Дугаар чимээ гарах. Хүснээрээ ингээд дүлчихдэг. Тэгээ. Тэ нэг жоохон пип пип гэх нэг жоохон контролтой. Мут хийжсэн аа гаргаж ямаараа. Тэнгүүд ч нөгөө бүтэн гоё болохгүй гарч. Тэгэд нэг сонирм байсан надад. Тэгэл гертэ ирчил бүр дууг нь волюмын тодорж байгаа. Тэг ер нь миний яг сул тал миний амт нэг багаас өдөө явж чаддгүй байсан. Тэг уус явдгүй байсан. Тэрнээс болоод би яг тэр баалт тал дээр хэсэгтэй амар. Тэрнээс болж би ер нь жоохон нейтрац санагдаад байна. Би одоо ч гэсэн тийм шүү дээ. Одоо ч гэсэн өдөө яваад би 3 хоног баг бидсгүй байж байгаад нэг бидсч мстэг ч юм уу нэг тийм болсон. Тийм. Энэ мал хэцүү. Би тийм. Ер нь би ярьчихсан баха энийг те. Мэдхгүй. Тийм. Ярьчихсан баха. Жинхэн soulmate. Аа тийм. Би бас найрамдалд бас яг яаж ирсэн юм аа. Мэдхгүй. Манай найрамдлын нөгөө нэг юу уул нөгөө байшин дотор нь орсон. Одоо том хүлэг онгоц шиг байшин дотор. Тэрэн дотор нь ороод тэгтээ тэнчэнэ би бас бидсч чадаагүй яагаад ч юм тэгээд гэрээсээ холтсон болохоор ч тийм үү нэг ингэ нэг би засч чадахгүй юм шиг хүн хүнээс шалтгаалт юм шиг лээ. Одоо хоёулаа адилхан юм зөв. Манай найз мэзүүд ч юм уу бас хүмүүс бол ямар ч тийм бодохгүй зүгээр шууд тэгэл шууд ороод тэгэл ямар ч тийм зовлон байхгүй. Тэг хүнээс л алт юм шиг хоёулаа адилхан тэр тал дээр адилхан төрлийн юм шиг. Харин тий. Би бас нөө багаас хөдөн өдөө явж цуслан муслан яваг болохоор тийм байдаг бах тий. Багаас нь яваалах хэрэгтэй юм шиг л. Танаа гэртэй байдаг гэсэн болохоор өөр найл тасах чадвар муу тий. Танаа гэрийнхаа нөл шиг би нэг хэрүүл үсгэчихсэн. Хоёр өвөө нөгөө талын хоёрын донд хэрүүл үсгэчихсэн. Нөгөө нэг өвөө дээр байжгаад нөгөө талын юм рүүгээ явт. 7 хоног л явсан чи 5 хоног байгаагүй гээд. Тэгээ трийг яаж явж байгаа чи хэлцсэн. Тэгэн трийг анзарахгүй шүү дээ нөгөө тал. Тэгээ тэрнээс л нэг айхт хэрүүл үсгэчихсэн. Хүүхдийн гиз хотоодыг яалаа гэлтээ бүглэрсэн нөгөөдг нь яа. Чадахгүй юм чи хийрч чадахгүй. Тэ чимэр сэтгэл санааны. Тэ би бол хөдөө явахдаа юм юм авч явдаг гэж. Сэтгэл санаагаа дийлхгүй гизээ зүгээр шууд юм юмгүй бол тэгээд хэцүүднэ гэстэ нэрэг гэж. Баян ингээл усуугаал яваад байгаа юм зэрэг гэсэн ирний юу юм биз дээ. Хүндэр чаддгүй шүүд бүр ингээм амар санаа. Ягаад чи цаанаасаа бүр ингээд Танаас миний би организм үгүй нэ хүндрэхгүй гэдэг. Ани зүгээр. Тийм байх. Болохгүй. Чи тийж болохгүй. Наа. Сэтгэл алдаж болохгүй. Чи гэртэл ба. Гэтэр чи өвддөө тэгээ баамаар энэ бүгд тэр баар дүр. Чи чаддгүй. Даа тохирсод болохгүй. Чи тэр их хүн энэ ноёноор галтчихлахгүй. Их тийм. Араар тавилт чигээд хэвшин гэсэн үү? Сэнэ шүү. Хаа. Чи яадаг гэсэн? Чи зүгээр л ингэ. Наа чи хараас зүгээр шууд. Янзэнц. Хараас гэж. Зүрэг хажууд хүн одоо юм олон тасалгаатай найл улаан цай хажууд хүн байх юм бол би бааж чадахгүй. Аа за. Хажуугийн тасалгаанд хүн байх юм бол тэгэх юм бол би гараад тэгээ босож орж ирдэг хөнгөө басныхан дараа. Аа зүгээр хаана байх нь бол хамаагүй. Би хаанач байх. Би гадаач байж чадна. Гэтэ хүний хажууд л чадахгүй баха. Ганцаараа. Хүн бол усаа гардаг ш, тэгэл бүрээ. Гарахгүй харин яг тэр бол яг пүл хийчих юм шиг санагдав. Гэтэ ингээд 0-ийнхаа усан дээр ингээд 0-ийн цаасад ивсэж яагаад тэгээ баах юм бол хүп гэж яваад. Тэгээ сайхан чимээгүй яваад орно. Энэ бол физик. Зүг гэж байна. Хамж аваад хүлээх шууд бол ингээл тэр хэвд хинч байхгүйсэн ч гэсэн нэг сэнэн хараа орчин чинь яг нөлөөлд юм надад 80% ч юм уу нэ хаана байх нь бол хамаагүй. Тэг модон жолн төр чинь нүг аалз маалз хаалтаа гэл бүжгээр ялаан мод. Тэг
Хүч та нарын бүхэн дээр очиж ялаа сууж хүмүүс санагддгөө. Бүхний нөхөн дээр ч. Гэр чинь нөгөө баасан дээр очиж байгаа штэ ялаа. Яг ясуус. Тэгэл нэг жоох нойлын цас өцтгөл хоёр таш ингээл гармаар үргийг ингээл харгат. Тэг жижиг гэн жоорл нэг харгат хаалцмаар. Юу харахгүй ингээл доош яг түү гэл урагшаа харал. Яг чанх урагшаа харал. Тэд чи хуц хуц амир чухал шорт бодлоготой. Оо штэ тий аюултай аюултай. Гоё штэ би бүлж харж хэрэггүй. Би нэг түүх ярьж өгөө. Манай нэг хамаатны ах багта модон жорлон бааж агаад тэг ингээд ингээд бааж байгаа штэ тий өмдөө тайлцсан. Тэг жоохон байсан юм байна л да. Тэг өмдөө нөгөө татахта хөлөө ингээд тэгшгэн болгоо. Тэг ингээд завсар бүг унцсан. Өмдөө татахта. Энэ тийм болж исэн гэсэн. Тэг модон жорлон унжсан юм байна. Тэг унжсан. Тэг тэр нь азар гэх юм уу дүүрж исэн жорлон байсан. Тэг ингээд тэнгүүд нэг ойрхон байгаа шүү дээ гэсэн. Яг нэг уулан дээр нус юм шүү дээ. Тийм уулан дээр зогтчихоггүй. Тэгээ ингээ яг ингээ нөгөө ингээ живдэг гэсэн юм бас айгүй аюул шүү дээ. Тийм. Модон жарлан живдэг хөргөл амар хэрэг жах хоног тиймэрхүү тохиолдол тийм байдлаар амар олон байдаг. Монголд ялангуяа амар. Зүүн бол амар аюултай. Тэр чинь тэгээ ингээ хүүхэд орохоор тийм том нөх байгаад байгаа юм тийм. Тийм шүү дээ. Тэгэл нөгөө хүч чинь жоохон юм болохоор ингээ хөлөө нийлүүлж өмдөө татаал тэгэл хүк гэж яваад орчдөг. Манай нүү ээж чинь хүүхд тимч. Тэгээ яг ээжийн тасагт ялангуяа нүний жарланд тэгээ унтсан хүүхдэд аюу хэрдэн. Тасралтгүй 3 хоног баас нүрдсэн гэсэн чинь тэгээ манай тэрхээс. Угаал хэсэн гэсэн угаал. Яаж бүр амьд гарсан юм бэ ёо. Тэгээл ойрл чарлаал тэл хүн сонсоол татаал авсан юм шиг л. Өвөл бол бүр шууд зоогдож өгөх бах тий. А тий өндөр бол бүр аюултайгаас тий өндөр болохоор сонсогдохоо болчиж магадгүй. Тэг яаж татах юм тэгээд л. Наач тэгтээ амар 2020 он болчиход тахт ер нь л жоохон Монголын тэр жоохон бүдүүлэгч юм уу ямар ч. Одоо ингэ нүний бүдүүлэг штэ. Жорлонгоо засан илгээл тэгэл яваад байгаа ч тий. Тэр одоо тий хөрсийг нэг төсөөлөд үзтээ. Тэг гэр хорооллын хөрсийг. Одоо ингээл 5 алхам тутам нэг хашаа байгаа штэ. 10 алхам тутам. Тэр толгонд тэр алхамд нэг жорлон. Тэг доошоо 3 м ухдаг. 4 метр уу 200 жилийн өмнө тийм л системтэй юм байна. Монгол 200 300 жилийн өмнө. Аа мэдээг. Яах ямар ч. А тэгтээ бас удаа ингээл өдөр болгоон яг тийм модон жорлонд бааж байгаа хүмүүс зөндөө байгаа. Бага бага харин тийм. Тэгэл гэрээсээ гараал те өвлийн хүүтний гинтлийн өвгийн зүг бүрдэг шүүн. Өвлийн бүр өвлийн хүүтэнд нэр би модон жорлонд. Тэгэл жоохон хүүхдүүд бас тэгэл те гин чээс нүрэл. Тэгэл ёо гарахаас тайл. Өст хэцүү хаа. А чинь гэр хараа. Чинхэн лакшери шүү бид нар найз одоо. Би бүр амар баярлагдав. Би бүр амар баярлалтай шүү дээ. Тэгээд тэр бүр ус цацдаг нь бүр гоё юм лээ. Тэр их суугаад өгдөө юу. Том болж байгаа юм. Миний мөрөд л бүр амар гоё. Ёо. Тэр бүр яг бүх сонд юм биш. Яаж онд юм бол. Камертай гэж. Тэр ихтэй тэрэн дээр сууж идчихэж байгаа хөлтэй. Тэгэл гоё хтэй. Анаа. Манай ажлын нөл орж үзээрэй заяа. Манай ажлын нөл чин тийм ш. Чи тэгээ ондго. А яг ондго байхгүй аа. Би бүр тэрийг бүр би бүр ингэ туршилт хийж үзсэн заяа. Чи энэ жоохон наанс. Жоохон наанс толгой зүгээр тэг яг бүхний нөх оч анаа. Тэв сонголттой амар тэр чин. Бүхний нөх танил систем юм шүү танд. Уу харин камертай юм шиг байлаа. Тин чин нэг жижиг хүмүүс гад аа за аа тэгээ чи тэгээ бас сонголттой заяа хасах 30 градусын 40 хөргөх эмэгтэй гэдэг сонголт байгаа түнгүүд нөгөө вэжэжэг яг ондаг бүхс юу хоёрыг ялгаад байгаа байхгүй амар амар машинаа тэр яг л нэг жижиг хүн байдаг байхаа заван ч юм шиг сэтгэр нь амар том чухал сэтгэвтэй нэ Тийм шүү дээ. Хүний өдөржин байнга амьдралынхаа хэдэн хувийг нь 0 дэнгрэдэйн. Тий. Амар таашаалтай шүү дээ. Би бүр тэр балт малтнаас амар тийм таашаалж амьдэрдэг шиг шээ. Өдөрт нэг удаа баах чинь гоох шүү дээ. За сайхан хэл. Баа чаддгүй хүмүүс амар хэцүү юм шүү. Хэцүү тий. Йоо би ийм уужил баадаг нэг тийм хатдаг типийн хүн тэгэл яг өдөрт таах болохгүй. Кофе уухгүй л аль тэгээ тэр чинь гарахгүй байгаа юм чинь бас. Тэг баах чинь сайн биш дээ олон баах чаа. Сайн шүү дээ. Сайн л байна. Гэлчний гөрөлцөх хөдөлгөөн сайн байна гэсэн үг. Би бүр 2-3. Чиний солилцоо чинь сайн байна даа. Сайхан тэгэл. Чиний дотор юу чинь сайн явагдаж байгаа байна. Кофе мафи уухгүй тэгэл зүгээр байглаараа л тэгээ гараад явчихав.
Тий, кофе махаа уухгүй шүү. Би кофе уувал амар гой байдгаа. Өө, чиг. Хм, гөрүүлзээл яг мэдэгддээ шин. Тэгэл пасд тасчих, пасчих хасаад татдах даа. Дээ. Яаж ийм юм надаас гарчваа? Аа, тийш. Би ч нэрээ хадгалсан юм даа. Танаа нойл, нэг юм, хоёр төрлийн нойл байдгийн шүү дээ. Шууд устай нойл. Тавцантай нойл гэж хэлээд байсан шүү дээ. Тэр уучаад ус руу ордог уу? Тийм, тавцан дээр ингээ үлдээч. Тэр үеийх үстэ. Тийм, дээр үеийн хуучны айлуудад байдаг байсан шүү дээ. Тийм, ингээ татангууд ингээ гацсан шүү дээ заримдаа. Тийм, гацаад тийм доошо урсахгүй дээ. Том багч нөгөөх нь нөгөө усан дийлэхгүй гэж. Тэрсэн дийл. Тэрнээд ихтэй гоё нөгөө ус тусаад гэж тийм ингээ. Тийм, арай нөгөө пул байхгүй. Буцаад үсрэлт байхгүй. Шууд ордог чинь жоохон урагшаа шидэхгүй бол жоохон шат пул. Манай ангийн банд нэг удаа баасны хазуур яваад хүүхдэд л явуулсан шүү дээ. Арай тийг, арай тийм дэвчтэй ч үгүй юм бэ. Арай тийм дотны хавцаатай. Хамгийн гол нь заяо. Тэр баас амар урт. Амар урт заяо. Тийм ингээд ингээд. Тийм урт баас тгснэ. Тэрнийг ингээд тийм өргөжилсэн урт байна уу? Мим шиг байна уу? Өргөжилсэн юм урт. Яг нэг Google-с баас гэж тавиад гарч ирдэг зураг шиг үү? Мэдхгүй тгснэ. Ийг хайж байгаагүй байна. Хайж байгаагүй байна. Тэгэж юу? Зэлэг гэж тгснэ. Тэрнийг энэ би энэ миний уран бүтээл гэж. Начин натас гэрсэн шүү дээ. Бүр амар уртаа байс би өөрөө итгэхгүй байнг хэ гэж за өөрөө тийм байна. Ямар өөртөө итгэлтэй. Аа зэлэг гэж. Одоо ихнэр хөөгдтэй. Аа тэгэж. Амжилттай яваа нэгэн залуу байгаа гэж. Зураач мураач ус нөгөө. Сэлбэрч юм уу? Амар зураг мураг зурдаг байсан тийм нэрэ. Тийм. Гэтэ одоо яг юу яаж марччих юм чсэн амжилттай яваха. Аа тэгш. Тэнгэ бодохоор баасны эможи амар буруу байгаас тий. Зүнийг ийм байх хэрэгтэй байтал зүр ийм. Хооны баас мал тийм их байдгүйс тий. Би тэгтээ яг нэг хүнийг тэгж баасны харсан. Гэж. Тэнгэ яг зарим шиг болж ингэж мош гэж баасны ингэж гарсныг харсан. Ой мороши морос гэж. Зүр бааж ахтай ингэдэг юм шиг тий. Бааж ахтай өгсөн ингэ. Зөлөг гэж цаад. Тэ өөр юм билээ яваа. Яа. Тэр нэг Сербиан фильм бэл үү? Юу лээ? Ямар кино илээд? Нэг кино аа нүг хүн тамглаад гэдэг чинь Human Centipede. А тэрэн дээр баас нэгтэй гэдэг лөө. Тэр үзэж байгаагүй. Бүхсэн дээр нь өөр хүний амийг ингээ холбож ояа гэдэг. Тэр би яс үзэж байгаагүй. Тийм. Тэгэхээр баас бааж магаал тэр. Тийм их зураг морог руу зөөр ярьч л болно. Тийм их зураг морог нөхөй хармааргүй байна гэх шиг. Тийм яа хэцүүтэй. Тийм disgusting юм үздэг хүмүүсийг гэж. Энэ бүх баалтны яриа зүгээр миний баг наснаас бол болчих гэсэн байх юм уус. Зүгээр баг насаа яриа ч гэсэн чинь сүултээ бас. Салшгүй нэг хэсэг нь байжээ. Тэгт те одоо ч гэсэн миний амьдрал салшгүй нэг хэсэг байгаа. Ач холбогдлогдөг. Аа. Тийм бүгд тэ баасанда ач холбогдлоо өөрөө. Тийм танд юу ямар нойлтай байхыг хүсдэг вэ? Одоо зарим айлын хуучны нэг орс айлууд чинь нойлн тустай байдаг шүү дээ. Манах нэг. Аа нөө нэг юу? Одоо нойлн тустай. Тийм хороолын айлууд чинь нэг тийм шүү дээ. Тийм тийм хороолын айлууд чинь нойлн тустай гэснээ юу тустай. Ван угалтур хоёр тустай. Ван угалтур хоёр нь хамтдаа тийм би тийм байхыг хүсдэг. Тийм байвал зүгээр эс тийм. Тийм байвал зүгээр тустай байх нь зүг. Тийм одоо тэгэл манай чинь ингээд дөрүүлээ амьдэрдэг тэгэл аа баачаал хойноос нь гар нүр угаамаар байдаг аавын баасан дээр ормооргүй харин тийм аавын баасны өнөр л ормооргүй шал холбоогүй гуру юм хамтаж идэх ч гэх тээ баасан дээр гар угаад юм хамт нэскэвч холбоотой ч юм уу холбоотой тэгээд ингээд тэр чинь ингээд баас одоо ингээд ус мусаа татна тэгээд тэр чинь ингээд өнөр мөнөр танар мандар нь бидний шүдний сойд мойдсон дээр юм уу наалч байгаагүй нэг ахчихсан байгаа ахгүй тэр чинь буруу ахгүй харин тийм эсвэл яг 2-0-тай байх хэрэгтэй. Одоо нэг нь 0 нь угаалтууртай. Гэтэ дүүшгүй тийм. А нөгөөх нь дүүштэй угаалтууртай. Тэнийг зочны гэж яваад идэв шүү дээ. Гэст 0 0 гэл тээ. Тэ нэг баадаг 0-тай ойлгоо юм шиг. Яг зүгээр л баадаг гэж. Бүр амар амгалан тэрэндээ ингээ хөөж мөөж асаацсан. Сонин байна сэтгэл хөдлөл тавьцаа. Тийм тийм гоё орчин бүрдүүлсэн. Тийм баах орчин бүрдүүлсэн. Романтик орчин гэж. Арангот нэг тийм гоё баас гаргадаг дуу явдаг. Хүүе хэдэн минут баас ирч байгаа юм бэ? Йой. 30 минут ирсэн. Тал дээр нь баг баас ирч ирээ. Тэр амар ярих юм болтго пауслаг дээдсэн чи баас ирч. Баас дэр бүр амар. Яа, чи хүн болгоны л айлах сэтвтэй. Кино ярьж ирснээс баас ирч. Хүн байна.
Тэр басны өнгөний чарт байдаг үстэй бүр. Оо тээ. Тим бар байх юм бол чиний эрүүл мэнд тим байна. Ногоон байх юм бол тим байна. Ногоон шар байх юм бол тэр. Жохон цусрахыг улаан байх юм бол тим. Бүгд чи хагарч байна. Бас чи хатсан байна. За өөр юм яа одоо. Тэ нүг яа нүг хайртай хүнийг Нөлөөлөхгүй юм шиг. Өөр юм яри гэдэг нь сэндэд байсан. Би харснаа. Миний хайртай мэдээч. Хайртай дуртай нөгөө нэг хайртай сайн эмгтээ тий найз залууга яг гоё чацгаалт шиг ингээд төсөөл төсөөл тэгээд байдсан шүү дээ. Ямар ээ. Өөр юм яа. Тэр чинь жинхэнэ хайр шүү. Аа би тэр нь гоё харагдчихвэл тэгэл жинхэнэ хайр гэж. Аа юу? Хойч. Маньяктэй. Тэ тоос юм. Таламжгүй би шарагдчихвэл. Тийм. Тэр нь шижгийн биш байвал. Аа тэгтээ л бүрэн гэлч чацгаалтаал бүрэн гэл. Цогш. Аа за. За за болив үлээ. Бүр өнөхөр салахыг хүсдэгнээс. Аа дөөр сэтэр рүү орох хэрэгтэй. Надаас нэг асуулт асууж ш. Тэгэл өөр сэтэр рүү орчих ш. Ямар салт сөх вэ? Өсвөр нас аа тийч. Өөрөөс асуудаж юмсан. Аа өсвөр нас нэрээ тийм тий. Ямар байсан? Анхны хайр маяр ер нь дурламтхай амралтхай штэ жоохон үгүй л үү? Би тийч асууж ял уу? Харин энэ тийм ярьсаар итл. Тал. Мэдгүй би тэгэл гинт 9 дуусар ингээд орцсон штэ. Тэгэл чи тэрнээс хойш чи гинт 9 дуусар ингээд орцсон. Тэрнээс хойш л ер нь яг ухаан орж эхэлсэн штэ. Тэр хооронд үуч бас ингээд бисидэж мисидэ. Нэгээс 9-оос санах. Арай л идэхсэн шин. Яг санана л та. Анги болгоноор нь ерөн сан. Тэгээ нэгээс 5 5-ыг бол санахгүй. Бүүнд нь санан зав. 6 7 8 гэл ерөн санан зав. Гэтэ яг тийм тод юм байдгүй шин. Зүгээр л хичээлд яваад критерий л найзтайгаа гадаа хөлбөмбө тоглох. Тэгэл гэл юм. Угасаал тийм байд юм эсвэл үйлчлэл мөн ихэл байдгүй шин. Охин цай юм болт байх. Би яг охин сонирхдаг болсноо 9 дэх ингээд тал мэдсэн байгаа чиг шиг. Тэрнээс өмнө яа дээ. Тэрнээс өмнө зөвхөн сонирхохгүй зөвхөн ингээд охин бол дайсны тал гэж бодсоо. Тийм, барах гисэн 9 дэх ингээс аль. Аа. Тэгээ манай ганцаархнаа нэг өдөр орт өсөхгүй. Аа. Бусдын дүн бүгдээр өглөө орт бусд бүлэг нь. Тэнгүүд өдөр баахан бацаанууд донд манай ингээд итгэсэхгүй. Аа. Томчууд нь данд өглөө очдог 9 10 11 манай ингэ сустна. Та багцдаг байсан юм уу? Сургууль дотор өглөө нь багцдаг. Эсвэл манах ёо байсан болохоор тэгдэгсэн баг. А ёо юм уу? Бүр ёо. Бүр тийм жигтэмлээ ингэ зөө. Яг миний над шиг зөө. Тэгээд ингэдэг өдөр ингэдэг нэг миг гэл хичэл дээр ингэ бужигних хэвчтэй шүү дээ. Ингэ цусалгах юм салаа. Тийм багц хүм манай ингэ пейж зөв коридор мордор тэгээ нэг багш нар багш нар тэгээ нэг баахан баг ингээ хөтөл божигнал тэр ямар ч тийм охин мохин харах боломж байхгүй тэг ангид чи охтод байсан юм манай ангийн охт утч тий да ингээ охин дургуй ингээ охтод та нэг яад үтээ тэгээ нөгөө ангийн өөр ангийн охин нөгөө тэл царам утсан ч гэсэн ямар хөрх юм бэ шинээр охин шилж ирэнгүү царам утсан ч гэсэн пүүх мөхөд хол нэрийг хэлэхгүйгээр нэг түүх ярил л та. Манай гэд нэг шин за яана анги өгч сонсчихвэл цуушлаар манах. Нэрийг хэлэхгүй чинь тэг гэдгээр ингэжлээ 7 8 дараа гэдлээ нэг охин шилжиж ирдэг. Чи манай нэг найзад бүгдээрээ сайн болцсон ч тийм. Тэгэл нэг нь ихлээл гэрт нь өргөж өгнө гэл. Яг сургууль яа юм бид гэсэн гэрн гэрт нь өргөж өгнө гэл нэг л уулзч малцал зэрэг баг гэрс өдрөн ч гэл. Тэгсэн чи нэг нь ингээд тэр охин тамж явж байгаа чинь бусд нь бүгдээр хойсон дагцсан юм чи. Тэгэл манай тэр нэг найз хөргөөд өгч чи гэхгүй. Тэгэл баярлаа баярлаа гэл. Тэгсэн чи хоёр дахь өдөр нь ч нэг жоон байжаал дахиад нэг өөр найз нь хөргөж өгнө гэлтэй гэхгүй. Тэгсэн чи би чамд хөргөхгүй гэдэг үгтэй. Тэгэл уг нь бол баг бүгд хөргөж өгдөг байхгүй. Зүгээр нэг жоохон зайтай хэдэн метр зайтай. Тэгээ нэг охин бөөнөрөө тэгж ер нь сайн болж болох гэсэн. Тэгтээ би ч сайн болов гэлтэй. Тэгэд хинийг энэ тань үерсэн нь таны. Үгүй юу ч үгүй. Тэсэл үерсэн бич махдаг би мэдээг гэж махдаг. Тэгээд тэр бид чинь тэгэл зүгээр нэг охин нэг байн тэрл хамт явж харагтгал юм бол тэгэл нөгөө нэг жоохон жоохон буцаж аа тайр гэл. Дан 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 дан. Ханас чинь нэг далдаг нэг жижигхэн намхан дан дан дан. Тиймэрхүү байдг ус болохоор тэгэл ичиж мичээл нэг тиймэрхүү байдг ус бохоо. Тэг яг нөгөө ангийнхан бол хооронд амир гоё өрхтөг усэн бэлээ нөгөө. Болуулаа би нэгэ тэнд эсийн аян тэр эсийн дээгийн тэр мэрэгэл. Тэг 10 дугаар ангид ороод манайх
манай анги байхаа болцсон байсан. Аа. Гарцсан уу? 10 дахь анги 9 сарын 1-нд ирсэн чинь танай анги байхаа болцсон шүү дээ. Чи тэр ангид орсон. Миний хувьд бүр тэгэл өөр ангид орсон байсан. Тэгэл шинэ хүмүүс шинэ амьдрал коллеж амьдрал тэгж юм. Тэгэд бөөнөр өглөө ордуулаад сонгон монг хичээл ороод нөгөө анги хүмүүс мөхтөд хүү нөө анги хүмүүстэй ээлжилж дундаа орж эхлэв. Тэгэд миний амьдрал ер нь эхэлсэн байдیں۔ Орчноос эхэлсэн чинь. Тий, орчин солигдоод тэгэл нүд нэгдэл пүү ийм байд юм. Манай сургалч ийм хүмүүс байд, ийм хүмүүс байд юм байд. Нүд нэгдэл. Тэгэд нэг ийм нийтч болж малал. Тэгээ ер нь одоо миний гараа тавьчихсан байт. Тэгээж исэн чи кинт нэг охин сайн боллоо. Төвөө ангийн жаас, нөгөө охин жаас 9 дэх анги юм аа. А би тэгт 11-д орчих юмсэн. Нөгөө ангийн 9 дэх анги, нөгөө охин 9 дэх анги. А чи 9 дэх анги хөгжсөн юм болсон. Би өөрөө 11 яах. Йоо. 10 жил байхад чи амар хол сонсож байсан тийм шүү. Симпай ми пай маш. Хоёр дэх охин сайн болцсон юм. Тэр аваар яригдчих, найз удаа яригдчих юм хэрэгтэй. Тэгэл анхны хэр над дэрэл. Тэгэд яла. Тэгэд дэдрэх удаа танилцсан уу? Танилцсан юм. Би бүр амар шийдэм юм зэ. Миний анхны фрэнд зондолт эхлэлтэй ер нь. Тэгэл тэр охинтой Facebook-гээр найзлал. Тэгэл нөгөө охин чинь байжсэн чинь юу лээ. Яаж ялла би бас дугаар магаар алдсан зэ. Бас хөрх юм хийж хийжсэн. Тактик ашиглаж дугаарыг тасдаг мессеж дэс чичил юу хийж юм бижин гэж бичдэг боллоо. Тэгэл тэгж нэг бичиж мэтжсэн нэг гинт уулд яаж уулзлаа сургууль дотор уулзч байлцал хальт нэг сайн юм байх хэл тэгжсэн нэг өдөр сургуулийн хойно уулзч уулзлаа ёо яаж тат манай нэзээ салахгүй ядрах тийм охид болцрах чинь багж аа ядрах тэгээд тэгээл хавар муур болчихсон юм аа яг нэг юм дуларцсан тэгээд яла тэгээд тэгэл баг юм боллоо яжвал тэгэл хэдэн сар хэрч мэрчал төсөх анги мэн тэгэл хөсгөл тэгэд байжсэн чинь хүн төрчихсэн. Тэр охин уу? Оо shit. Ер нь миний чадалтай өгчтэй тэгдэв шүү дээ. Шууд Facebook дээр зураг in relationship гэж зурагтай гараад ирдэг. Яанз юм бол би бүр хүлийн зөвшөөрч тэгэд тэрнээс нэг сэтгэлээр унтахар бойлцсон. Тэгэд хэрвээ үнтэй ирэх мэрэвэл надтай чадлаараа залуус охтуудаа залуусаа чигш. Охтуудаа. Залуус чигсэн засаалчихгүй юу? Тийм. Туда надтай чатал тгэл чи хий нэгэнтэй үрэх болно. Тийм кино гараад идэг үстэй. Ямар л нэг залуу а тэр залуутай унтангууд л маргааш нь тэр хүнтэй гэрэлцдэг. Оо шие. Тэгээд амар олон хүүхэнтэй унтаал гэсэн нэр янз бүрийн хүмүүс туссаа тэрэндээ дам яриа болж явсаар хагаад хүн залуутай унтах юм бол хүнтэй гэрэлтийн гинлээ гэт хөнгөт баахан хүүхнүүд ирцээ очролж байгаа. Тэгээл унтаа нөгөөт хүнтэйгэр лээ тэгээл яваддаг. Тэгээл миний анхны фрэнд зонд байсан. Аа. Хүчтэй. Аа, америкийн зүрх цусан. Аа. Тэгэд явж явж аа яалаа. Тэгэл ер нь тэрнээс ош. Яста бороо шиг л фрэнд зондтод орж ирсэнтэй араараасаа. Бороо шиг. Бороо чи араас. Тэгэл өөрийгөө цаа би ер нь мэдрэл цаа би чи юм байна гэл. Тэгэд тэгэл ер нь зондлол явж байна. Найзын бүсдүүлэх гэх юм уу? Зондлох гэх юм уу? Бүсдүүлэх. Тэгээд тийм нэр мэр гаргацсан. Чам тэгээд тайп байд юм шиг байна уу? Наа ер нь имерх охтод таалагд юм байна да. Мэдгүй. Тэр мэрийг би өөр мэддэг юм уу? Одоо сайн болсон охтод чинь хоорондоо ер нь ижил зан чанарууд юу вэ? Ижил дарахын төрх юу вэ? Эсвэл галзуу юу? Аа. Тийм. Тэг outgoing extravert дөө эсвэл нэг юм жоохон татагшаага адуу муутай гэж юм уу ичимхий охтод байна нөө. Аа өмнө сайн болж байгаа охтуудыг дунджилж үцэх юм бол ямар ч байсан. Юу ч ядлах юм те. Фрэнд зонддгоор л ядлах юм да. Бүхүүтэн сэтгэлтэйгээр л ядлах юм да. Сэтгэлтэй. Зөлөг гэж. Тэрээс гаднах төрхүүд нь л жоохон өөрлөл юм байна. Одоо харамс тэг билгэ тээ. Аа. Яах гэж би гам баярыг friend zone төвтөө. Аа тийч. Тийч бацдаг билгүү тээ одоо нэг. Бибрик тээ. JB. Бибир шүү тээ. Аа. Одоо бод тэгж баддаг ах уу зарим хөч. Хаа бод. Одоо бүр улам бодон зөө. Одоо ирээдүйн хитэн жилд. Бүр шаналн зөө. Аа. Би өөрийнхөө амьдрал дээр нэг бац.
би харуулна. Яаж чарлах гээд байгаа юм да? Юу яаж шаналлуулах гээд байгаа юм те? Гой олно. Гой олно олно. Аа гоё л байж та одоо ч гэсэн. Тэгэл нэг охин гараад ирэн дөө. Тэгэл амар охин дууссан биш. Илээ ямар ямар модонд юу яасан юм бэ? Юу нэ? Юу тавирсан юу илээ? Тийм үг гэдэг үү лөө? Илээ Монголын охид аюун тавирсан биш. Халхын охид хадан тавирсан биш л үүлээ нэг тийм. Тийм тэнийг үг гэдэг. Монголын охид модонд тавирсан биш ч гэдэг. Тийм дэр үеийн өгнөдөөс амар зөрим амар сонь тийм. Чал сонь уу? Нэг гарал цөхөч төхтэй. Тэгэл найз дэлэг нөгөө найз өч ямар амар өцөхөч үү гандаа ингл. Нэр тийм. Хилээрээ шэрлээрээ. Тэгвэл нөгөөх нь нэг сумын нэг найз дочлоо гэдэг. Халхын охид хадан тавирсан биш дээ өгшөө гэхэл тэгэл нөгөөх нь юу наадах чигийн хэлсэг маа найз. Тэгэл дочлох тийм. Кинон дэр гардаг үг лөө. Тэтэ бүмэд. Гэ магадчгүй. Дэр үеийн энэ өгнүүд чи ер нь кинон дэр гардаг байсан шүү дээ. Хаа. Тэр төсөр нас дуусаад гинт оюутан болсон байсан. Оюутан нас чи өсөр нас. Аа. Ер нь адилхан ойрхон ойрхон дөө. Тэгээ байжсэн чи гинт 3 дахь курст орж юм. Аха. Тэгээ байжсэн чи төгсөх мөсөх кредит мэрт төгсөд хараад эхэлж би чинь явах гэж нөө 10 үед ичл төр унтсан. Тэгэл гинт ухаарч байгаа чи пүү ингээ төгсөж ойртсон юм уу? Юу лээ? Яа ви бодоо. Бах мөг төлж ийн юу болчих юм гинт ухаарл миний амьдралын 2 дахь оролт исэн. Ухаарлтай 3 дахь юм уу? Бүр ингээ цэцэрлэгтэйхтэй нэг ухаарсан. Тэгээд 10 дахь ингээ нэг ухаарсан. 2 дахь курст нэг ухаарсан. Тэгээд хичээгээл сураал. Дүм гаргууллаа. Тэгэл 3 4 дугаар курстэй тажигварнаас бичлэгмжлэг хийхэд өмөө тэг ихэлж байгаа хөөхгүй. Одооний амьдралын эхлэл сүр тавигдсан. Тэгэл тэрнээсээ шивж гин. Төгссөн. Миний амьдралын ганц бахархам зүйл бол төгссөн. Гар маргатгал. 4 жилээр төгссөн. 4 жилээр. Баахан хичээл дээр унсан чи 4 жилээр төгссөн. Тийм үү? Цолтой. Цол гон шин. Копи. Амар орсон сая. Хог сая хог. Тэгэл одооны би явж гинөө. Аа. Тий. 25 өдрөө пин гэж үздэг. Хүрэггүй л дээ. Аа, хүрэггүй л. Хүрцэн биз дээ. Хүрэггүй. Би жаахан хүчтэй. 17 л дээ. Одоо хүрчээд сангивсаалт болоод ам шүү. Гүүгүү, наа чи зүгээр туршилтын. Тэгээ, би чинь өсвөр насандаа миний амьдралд ухаан оруулж өгсөн хүн Рокт бэ. А тийм шүү дээ, манай Рокт бэ. Нэг өдөр яник өмнө тавьжсэн. Тэгээд яа чим тийш боддог. Рокт бэ ч өөрө 25 үрэ дрэйф хийж эхэлсэн гэдэг тухайд амир ярьж байдаг сахгүй. Тэгмэд би ч гэсэн хийж болно. Хоолоо жоохон бүдэрчих واخ гэл 25 байдлын зорилго тавьсан. Даан 25 хүрчих гэхдээ миний хоолоо бүдэрхгүй нь яах вэ? Нарийн хоолоо төр рэпер үеж болно гэсэн юм. Эм минь эм чинь бүдэн хоолоо төв биш шин. Яа чим хошног биш хоолоо төв. Ихтэй хүний хоолоо гэдэгт өөр болоод идэх үст тий. Эмэдгүй. Нэг эрэгтэй хүүхдүүд чинь нэг багтаа нэг юм арай нэг өөр халаатай том болоод байр уу. Бэби халаатай. Өөр яг багтаа байсан шиг байна. Яа юм сөхөх юм. Яг юм сөхөх. Яашаа. Болохгүй юм. Жохон яах ёстой юу яадаг гэдэл тэм хүүтэн газар орилж морилонгод ингээ вокал корд чи эвдэрчдэг гэсэн тэнгүүтэй. Тийм ингээл нэг задраал. Задраал тэгэл идэрэхтэй ингээд юу ч нь өөрчлөгдөж идэгрээ тэгээ ингээм халаач нэг юм сөнгдөө юм секси халаатай яа тэгэл хей гэсэн штэ өөрөөр харъл хей энэ үдэ чавчл хей how you doing чи яг бүдүн болохтой хоолоо хей гэхдээ энэ мий бүдүн болоч хамгийн бүдүн дээр нэг иймэрхүү л хамгийн бүдүн дээр нэг юм тэг худлаа бүдүн болоогоос тэг хичээцэн Тэр болохгүй нэ. Болохгүй. Миний баг миний хамгийн бүдүү юм шүү. Тэ хин байсан бэ? Хин ах ороод ирсэн. Хин бүдүүн. Би ч гэсэн амин нарийнхаа болоотой. Чи бүдүүн болохгүй. Охтууд нарийнхаа болоотой яг тал. Бүдүүн. Бүдүүн. Би бүдүүн хоол.
Үгүй ээ зөв. Бүдүүн хоолой дээ. Бүдүүн. Энэ миний бүдүүн хоолой. Бүдүүн хоолой. Бүдүүн хоолой. Театргатай. Энэ миний хамгийн нарийн хоолой. Гэж. Ба амар нөө нэг юу амар хоол гэдэг наач нь. Рэнж амар хоол. Гай нус. Хамгийн хамгийн бүдүү. Чиний нэр юу нэ амар өршлөгдсөн юм биш. Тийм байх тийм. Минийх рэнж амар жоох. Ер хідүүл нэг юм. Аними хоолойнууд амар гоё байдаг шүү. Нүндэр нүндэр нүндэн. Тэгээ гоё гоё хөх шахтар гэж. Амар гоё тэгэл. Тэгснэ охтууд нь бүр нэг. Рэнж нь бүр мангар гол тий. Бүр ёо яах гээд ямар чин жирдээ гэдэг. Би яах вэ? Cute бүр хит кит кьют нэг тийм. Аригато. Хай. Хай. Тэгээ навсгатаж мэмсгатаа л үстэ алнаа нэр. Чин бүр эч анимэн юм. Альбар тэгж. Тэгин альбар тэгж яддаг хэлтэ. А хамгийн нарийнхны нолж байгаа л тэгэх юм байна. Гэл амсгаа амсгаа амар нааш цааш нь алган бүр. Нарутогийн доороо төгч эмхтэн мэддэг гэсэн шин. Лупиг ч гэсэн эмхтэн уралдаж шин. Яа тийм. Бүр яг Наруто юу? Тийм Наруто. Начиг л юм байна. Аа би ч гэсэн эрэгтэй хүн бол чадна. Чи яг Наруто тий одоо нэг өсвөр насны бой эрэгтэй хүүхдийн хооланд насан турш эмхтэн донд оролж болохоор байгаа. Тийм тийм тийм. Нэг тийм дуу орлогч байдж тийм ихтэй химэлийн Монголд нэг байгаад үстэй. Бас уу. Би дуу орлогч үзлээ нэр анимашн. Хизээ. Сайхан. За. Нэг онц дүмдийн багийнхны хийж байгаа нэг өсвөрний насныхны зориулсан. Оо тийм шүү дээ. Тунх гэдэг нэг хөглөлтэй гарч байгаа юм. Гэтэ яг өсвөр насныхны зориулсан жоок тийм зөө. Тэ онц дүм чинь Rocket B яах их үстэй. Тэ ер нь тэдний баг их штэ. Ер нь тийм жаргал газар. Rocket B яахтай ясаа. Чи тэ онц дүм бас яваад илүү. Аасан дээр л байхгүй. Аа байхгүй. Тэгээд тийм. За тэгээд тэр хүү гарамж жилийн цар ирсэн. Тэгээд тэрнэр би өөрөө миний дүрийг ингээд оруулж байгаа байхгүй. Grammix гэдэг дүр юм уу? Аа за. Тэгээд очиад өөртөө дуу оруулж үзлээ. Өөртөө дуу оруулахад зүгээр амархнаас зүгээр өөрөө ингээд ярьчихдаг нэс. А чи тоглоомын дээр нас дуу оруулсан шүү дээ тий. Тоглоом байхгүй. Шинэ юуны сим. Баггүй би анх удаа л дуу оруулж чинь өмнө юунд дуу оруулж үзэж байгаа. Аа тийм үү. Гүй чи юун дээр А фрэжайл дээр доо оруулсан мэт тий. Үгүй үгүй мө. Би зүгээр тоглосон л болохоос доо оруулаг шүү дээ. Аа. Тоглосон. Тоглож геймплей видео л хийсэн. Аа. Аа. Энэ чамаг нэг юм дүр байгаа юм болоо гэж би ойлгосон аахгүй. Аа баггүй. Чи нүуний саяхан бас нүуний хин эдэртэд нэг тэмцээнд ороод саяхан хэдэн сарын өмнө юм тий нэг тэмцээн болоод шүү дээ. Юуны. Бас нэг жиг саний жиг жигтэй адилхан. Шүн тэмцэл юм тэмцэн болоод Тэникадзе Кай май дээр болоод ороод ирсэн шүү дээ. Дота юм лөө. Дота юу? Тайзан дэр үү? Мэдгүй. Шүрэн тэм тэмцээнд нилийн дандаа ордог уу? Нүг тэгэл дууд тул тэгэл орно шүү дээ. Тал бүрийн юм тоглолтог болохоор ямар ч тоглоом байсан тэгэл дууд тал чил тоглох юм шүү дээ. Тэгэд тоглоод хэр амжилттай яах уу? Ялтгүй өмнө нь саяны жигж байх дээр ялгдчихсан. Тэгэхээр хам нэгт орсон хүнд ялгдсан. Тэгэхээр сэтгэл санаа гайгүй. Өмнөх дотоных дээр бол ялсан. Би нэг тимбгийн нэг шоу маягаар нүглэгээд авчдаг гэсэн хэвхэв. Одоо нөгөө нэг сэтгэл зүгөө өөрчилж байгаа. Би бол ялгч. Би бол ялгч авах хэвчтэй. Номер 1 авах хэвчтэй. Энэ тэди шоу байсан ч би ялах хэвчтэй. Нэг тийм сэтгэл зүг өөртөө суулгаж байгаа. Ялгчийн сэтгэл зүг. Тийм л энэ. Хацалцсан наа чинь машин сонсгдсан болов. Унгас байла. Тийм. Сай жиг жигдэр тийг хин нэгт орсон. 1 цаг 50 минут. Дуссаг. Чи тэ сай нэгт орсон юм ялгцсан гээ. Аа, дусцсан. Тэр нь хин. Зүгээр л манарчлаа. Хүл өмг тоглосоохгүй би. Тэгээд хүл өмгийн тоглоом. Тийм. Тэгээд Монголын футзалын хүл өмгийн шигшигийг нэг тоглодог хүмүүс бэлхүүн гэдэг. Тэгээд тэр хүнтэй шүгийн 8 тараад яллагдаад тэгээд тэр нь цааш явсарахад аврах бас. Тэр хүнтэй таарав гэсэн шүг нэг 2 мууст арах боломж ирсэн байлээ ч гэж. Бэр нүцэн. Шагнал 8 өндөр 3 сая тоглоом биш үү? Вау. 3 сая. Тэгээд энэ нь цалингаар биш үү сте тээ. Яг та нар бооцныхаа төлөө үдэл гэж байгаа юу эсвэл additional цалин байл уу гэж байгаа юм. Үгүй цалин байл биш. Зүгээр ингээд. Яг л яг л тийм.
3 саяха төлөө юм байх тийм. Аюу гой болсон тэмцээн. Цохим авалт амар гой. Тэгэд тийм ер нь иймэрхүү юмнууд болох гой юм бэлээ. За. Уралла жигжүүхийн лайв ээ. Нэр хийх болохгүй шүү дээ. Яана, чамс асууж байгаа юу? Бос нэг хальт хийгээ тавьдим уу яа дээ. Гомдсон л яваад байл шүү. Аа. Нэр юм. Хоёрт ч гомдог гомцс хэмтэхгүй л дээ. Тэг ер нь л жоох хүмүүс хийхгүй наа л гэдэг хэтэл. Аа. Хийх юм алдтгүй маа айгүй хчих юм байхгүй. За зүт нийт газар орж аваад хийя. Юу хийх вэ? Сангимсаал идэж байгаа хийх. Уг нь ингээд зүгээр хойлоо эпизод бичиж байхдаа нэг 20 минут тавьчихлаа. Гол нь нээж гарахгүй. Гол нь би яг одоо эхэлчихэ гэхээр надад 3 жий байхгүй нийт байхгүй тэгэл бай. Дараагийнхаас нь тийжээ бат ч юм уу. Эхний нэг 20 минутыг нь явж. За үлдсэний подкастаас сонсороо. Оо нэрэн тэтэ мартчихадах юм байна. Мартчихад тийм аа. Тэ шалмалаа. Эсвэл нэг зарим нэг подкаст бүр тэг бүтэн тавьсан ч болох юм шттэ. Уг нь бол тий. Тэгээ хуцаар нэг юм явах болох л та. Гой дуун энэ микрофон болчих. Тий, ядхан сонсогдохгүй. Тий. Тэгэл хүмүүс жоон сонирчвал подкаст сонсолсон нь өөр юм. Ороо. Пямер босс нэм шиг аа. Цагэрлийн судал дээр суцсан. Хурал ийтл. Тэг 2 үр үйж нэ. Бас л сты гоё л шүү те гэж. I like bass. My favorite сэдв. Юу. Үш олон хүний favorite сэдв баха. My favorite. Норон дэр налгацдаг сэдв. Ядарцгааж гин үү? Ой. Чи ядарч гин үү? Чи яг ядарч чи. Би яг ядраад байна. Би бүр мангар ирч үчит. Би яах гайгүй. Би бүр ярддаг дэрэг тавьчихсан. Яа яриэр сайн ярил та. Би харин яг л нэг сангивсаал шмэрсэн гэдэг. Сангивсаал л. Яа нэрэн гэсэн яг бүр нэг. Аа тэгэл би нэрэ сангивсаал гэдээ бас нэг энэ сая клип нь тоглож үзлээ өөрөө. Тэгсэн үзсэн шүү дээ. Би яг премьерийн үзсэн шүү дээ. Амар оройноос эхлээ үүр цайтл хийсэн шүү дээ. Аа. Бичлэг нь үү? Гой клип басан бэлээ. Гэрэл мэрэл тавиад мөц гаргах спонсор гаргаулаад яг нөгөө нэг жихэн клип шиг. Аа, Bonnie Park те. Тий. Тэр гоё уу? Тэр гоё газар уу? Сангимсаал энэ хитсэн гоё л байсан. Гэтэ яг хамгийн алдартай бол нөгөө нэг юу гэсэн? Чистэй нөгөө нэг. Аа, юу штэ нэг чистэй. Шот гитц зүйлч байж одох юм битнэ. Хад гитцтэй юм ярил. Яг нэг чистэй нэг гоё юм байсан. Чистэй нөгөө олон юу лээ? Жиюк мөн. Жиюк аа тий. Чистэй жиюк. Тэр захиалж болдөө штэ. What the f нэр ёо? Бони парк захиалах байт юм уу? Сонгох төр байдаг санагдах юм. Тийм үү найзаа. Байхгүйсэн. Байхгүй нь уу? Утсан хит юм болоо. Аа. 75. Тэгэд одоо ингээл 25 минут дотор шууд үрээд ирэх үү те? Тийм штэ. Та одоо яг одоо залг. Тэр сэний би бүр яг захиалж исэн юм аа. Яг нэг юм ширмийн юм дээр ирдэг. Тэгэл яг удаан шээ догбуу юм аа гуй те. Тэгээд дээр нэг чийс мис нь хайлтсан. Тэгээд ингээд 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 гочмож яллаа. Тэг ширмгээ буцаагаад авт юм өчнөр нь. Тийм. Яаж авчих юм бэ? Үлэн ч. Тавэ идэ тавэ идэ. Эсвэл нэг гадаах шатан дээр нь сууж мочдог гэсэн орцсон шатан. Болчаад чат чат болчаад мессеж аа болсноо гадаа гар оо баярлалаа минь дөө гэж 40 минутны дараа мара болсноо гэдэг мессеж ирж идэгсэнтэй болсон түрүүлдэнээс тэр яасан бэ тэгээд хэлээч хамд захиалал идчихсэн юм би хаанаас ихэснээсээ санахгүй байсан ширмэн нүү бүр яг ширмэн тогт ирж нэг юм хайруулсан юм ширмэн тагнаад тэрний яасан тэгээд тэрний буцаад гэсэн бодол буцаагаад өгсөн л ах залх гэж болчлаа ирээд аа энэ нэг юм аа гэж эсвэл зүгээр цац муухай ашт болцсон хүмүүс юм ойрхон байрхан байсан юм болов яасан юм бол гэртээ яг захиалж хийжсэн юм тий. За ажил дээр захиалж хийжсэн. Аа за. За мэддэг юм байвал тий коммент хийчихгүй. Коммент нэг хаана явд? YouTube-ийн комментэн дээр үү? Оо янз. Би тэр SoundCloud-а их уншдаг. SoundCloud-а би бол нэг YouTube-ээ ч гэсэн уншдаг. YouTube би хаяа орж хардээ. Тэгээд юу н DM-д орж ирнэ. Коммент Instagram дээр хинхтэй ер нь орж ирд юм дөө. Тэмүүд. Чи юм чимээгүй сонсогч нар амар ихэд байх. Нэг нэг iTunes, podcast-наас сонсчдаг шүү дээ. Тийм, review бас бичдэг хүмүүс байт юм аа. Тийм, review бас. Тэрийг уншин уншин. Тэр нь нөгөө хариу бичиж болдог. Ер нь тэгээд алинд нь хариу бичдэг үлтэй. Sorry. Гэтэ нэг хариу биччихээр нэг юм
бүгдэнд нь хариу бичих хэрэгтэй юм шиг болоод ингээд. Тэгтээ зүгээрээ бид хоёр уншдээ шүү. Бичиж агарэ. Subscribe, like and share. Subscribe. Subscribe. Манай subscription-ы тоо амар удааширсан. Бас хэцүү л хэд юм байна. Хэрвээ subscribe дарсан байвал хонхон дээр нь дараарай. Оо. Тийм. Тэгвэл notification ирэн шүү. Аа. Хм. Хм. Тэр мэр хамаагүй дээ. Би тэр Google AdSense-ийн амиг өгөнд хүлээгээл байгаа мэйл ирэхгүй л. А тэн коронавирус болоод тэл мэйл атсан юм ирэхгүй. Яа наа. Тийм жоохон сүүлийн удаа явуулсан шүү дээ. Хоёр явуулсан юм. Тийм хоёр явуулсан. Би ихний дээрээ мэйл гээд бичсэн байхад мэйл ирнэ гэж бодсон шүү. Тэгсэн чи яг шууд нь л юм бэ лээ. Тэр чинь имэйл шүү дээ. Харин тийм ямар тэнэг. Ямар Тэнийг алдаа гаргаа. Танис гомо алдаа гаргацсан. Гомо юу? Ямар гомо мэдээ байлгүй шүү. Йой. Гомо юу гэсэн юм? Мэд гомо алдаа гомо. Гомо гэж. Гомо. Хилний угийн гээгэр. Гомо. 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 За за мэдхгүй. Гомо л гэж ам сонсож байгаа юм. Гомо. Гомо. Гомо алдаа. Гомо. За 6 дугаар сар чинь нэг Pride Month. Тиште. Уу! Аа. Манай LGBT нэмэг ижил хүс нь юу нэг хүн нэр төрж байгаа гинүү? Тий. Тэгсэн үү? Үгүй. Үгүй хийштэй нөгөө трансгендер залдартай анаа өгдөн штэ. Гамбуш ихч. Тий. Гамбуш уу? Гамбуш уу? Гамбуш нэр төрж байгаа штэ. Ган од ихч гэж. Тэг гангаад ихч. Аа, тэр үнэ төвч байгаа тий. Яг уу. Би ерөөсө царай марж байгаа юм шиг. Имхтэй хүн шиг царайтай ах байд юм гээ. Царай нь ачаа царайтай имхтэй хүн бид юу ч хэлээл. Тэр хаяа ч юм уу нийт нэгж гарч ирэхгүй юу? Ноо, надад ерөөс гарч ирдэг шүү дээ. Сэнийн талын зургийг явуулж байгаа заа гэж. Амар их энэ хүнсний тавийн дэгийг хэвчдэг гэсэн. Тий юу? Залуучуудаа гэл амар тэгэл. Гэний миний палашин хөшин хүн үү? Хитэн. Тухайн үед л хөшин санагддаг байсан. Одоо бүр 60 гч байгаа юм байна шүү. 60 мал. Вау. 70 мал баг. Тийм, зөргөттэй л хүн лтэй. Вау. Тэ амар хараа стрит хараас их хийдэг байсан шүү. Энэ хүнсний тавийн гадаа зогсчоод миний палачтай. Цлучтаа гэлдээ дуудч удаг байсан шүү амар. Манай ангийн бэлдрийг лава. Чирийн татцаж байгаа шиг. Амар илэл л хэдэг ус шүү. Одоо тэгээд сайн яваа л харагдчихжээ шүү. Бас зүгээр шүү. Тэгтээ уус төрч болох нь ч хаашаа юм бэ зүгээр. Тэр нэг Японы нэг тийм улс төрийн нүний юуис самбар гэсэн шүү тий. Улс төрчний саналаа юм нэр төрч амшин самбар. Тэрийг нь харсан уу? Харсан. Цэвэрхэн. Яг нөгөө зарын самбар шиг. Тий. Тэгэл бүгдээрээ зүгээр зурнууд нь тг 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 гэл наах. Тэр нэг мөнгөөр илүрхэж чадахгүй гэсэн үг бах тий. Тэгсэн чинь нэг хүн нэг юу яасан гэж хэлсэн шүү дээ. Нүг нүрээ дивдэг нүний дивөр өгдөн шүү дээ тий. Тим дивөрн дээр өөрхөн зургийг хийсэн гээд огцорсон огцруулсан гэсэн шүү дээ. Монголд бол мөнгөтэй бол ер нь нэлийн нөлөөлөх бах тий. Энд тэнд зург морог тавиаллаавал нэг тэрнээс нь бол сандлууд бол орж ирдэг тохиолдсонд байх та. Тэ нөө хүмүүс таньдагтай өвчлөө шүү дээ тий. Одоо манай гэрийн гадаа орцны гадаа байгаа хүмүүсийг бол би одоо ингээд нэр мэрийг хэлцэлцсэн бохоо. Их юм блэ. Чигш. Манайх ч пүрхүү гэсэн баха. Тэгэл ингээд хүсн үсээгүй харагдал цээжилчгэр яг нэг сонгуулийн өдөр очдөг. Нэр нь тотон харагдал. За энэ дэлгэрийн мэдчихэл. Тиймэрхүү юм бол их болдог л хаалта. Тий. Тэгэр бас жоохон. Тэгэ нөө рекламны мөнгө зөнг их гаргаж чадахгүй юм чинь тийм их ячдаггүй шүү дээ. Тэгэл жоохон давуу байдал үүсгэх. Тэгээ ер нь судлах хэрэгтэй. Хүнээ судлах хэрэгтэй. Их харагдаж байгаа хамаагүй шүү дээ. Судлаад л хэл хэрэгтэй юм байна л та. Тэгсэн чинь яасан гэлээ? Нүуний сүулт бүр ингээд нүуний нэг одоо амралтын өдөр одоо тэр чинь амралтын өдөр байгаа шүү хүмүүс ингээд өглөө зөрөө алтал сонголоо гэдэг шүү дээ тий. Тэгсэн чинь нэг хүн манай найзын я хоройтод очсон. Оройтод бүр яг сонгуул одоо шийдэгдэх одоо тий нууний үе мөчдөр очсон. Тэгээ сонгуул авахгүй л яг ирсэн чинь яг үүднээс нэр нь яг манай нам цанлаа өгөх юм бол танд юу 500 сая төгрөг 1 сая өгөн мөн гэл тэгчихэд хүмүүс би тэмдэлж шв.
Тэгээд окей гэж хэлээд мөнгө нь аваад өрөнд өгч. Окей гэж хэлээд тэгээд мөнгө нь аваад тэгээд тэгтээ дэргүй тэр хууцаа өгчөж байгаа юм чи хин нотлох юм. Хин нотлч чадахгүй. Тэгтээ мөнгөтэй болчт. Амар байгаа зү бүр. Тийм үнэтэй юм уу? Арайч тийм үү. 20,000 гарал өгч чи. 50,000 гарал гэдэг. Манай найз байж өнгөрсөн 4 жилийн өмнө сонгууллаар 20,000-аар зарчлаа амарчлаа гэхэл явж идэг байсан. Тэгтээ одоо тэгжлэхгүй. Тэгсэн тэгжээс яг тэр 4 жилийн өмнө тийм тэгжээсэн гэсэн нэг манай нэг найз нэг. Арай 50,000 гэсэн. Бүтэн дээр нь тэгж авалт чинь дампуур шин. Тийм байна тий. Тэгтээ санал худалдаж авдаг юм зэндэ байдаг л биш үү? Тийм үү таагур хэт юм бол? А тэгж чат. Чат болоорой. А тэгж. Тоолсон шүү. Тийм хөв чат. Гой үг шилдэгтэй. Хөв чат. Фейс дээр бэ нөө. Чиний фейс чи я хүмүүс монголчууд тамирчих гэж ярьж чинь. Фейс. Фейс. Фейс фейс өгч. Чиний фейс дээр чи энэ нэг юм за юм зараад байх энэ одоо үний юм уу гэж хэл. За ажлынхаа гэрээг онлайнаар явуулчих. Фейс өгч гэдэг. Хов чат. Хов чат гэдэг нь DM хэлж байгаа юм тий. Гай гай үгэллэг байна уу? Хов чат. Тэгээд direct тэгээд чат гэдэг нь монгол болгооч тийм л байл. Хонс. Аа уралч мурал. Хов гэдэг нь монгол. Энэ нэг Facebook дээр нэр яалч. Миний Facebook гэж яг нөгөө нэг Facebook гэхгүй яг нөгөө page биш ээ. Миний Facebook-ийн news feed яг л нөгөө монголчууд юу хийж байгаа гарч ирдэг. Аа. Нийгмийн одоо юу. Одоо зарим хүмүүс ингэ миний Facebook дээр тийм гарч ирдэг ч юу болсон юм бас ингэ л судаа шүү дээ. Миний яг бүх юм гарч ирдэг гэхгүй. Чи яг юу юун дээр лайк тарцсан бэ? Нөгөө би нийт тентхийн бүх group дээр байдаг. Одоо 2010 онд нийт account болохоор 10 жил юм нийцсэн юм шүү дээ. Аха. Тэгээ одоо баг бүх group дээр төгсөө те үсэн үсээгүй ингэ л янз бүр юм гарч ирээд байдаг. Одоо тэр юу бүр амар их тент чинь нөгөө суглаа. iPhone тавьцсан. Лайв хийцэн. iPhone тавьцсан. Тэгвэл ахыг хүсвэл энэ данс руу 20k. 20 хүн цуглуулах юм бол нэг азтны нэг нь тодруулаад яваал. Тийм үү юу надад. Тийм видео. Тэгвэл хүмүүс 20k-га явуулчлаа. Аз зай ондоо гэж усныхаа дугаарыг бичээл зөө. Тэнгүүд бодоод үзвэгт нөгөө нь яг үндэ тэр утсан мангар үнтэй зарчих واخхой. Тийм. Тэгээ дээрэс нь бас тэр шагнал нь үнэн ч явд юм бодлож өгд юм битгэ. Тийм нэг юм гараад өгдөг байсан ч скам байгаахгүй юм зэрэг. Тэг өгдөг байсан ч тэр хүн хямдхан юм аа. Авир үнтэй зарчихгүй. Тэгээ машин чинь байдаг зү. 51 хүн 50,000-ыг хийгээд энэ пруусыг за нэг хитэн хүн чимтэн 30 ч хүн ч юм уу дунд суглаад зарлаад нэгэнд нь өгөн мөхөлт. Тийм их хүмүүс амар их явдаг болсон. Вау. Жинхэнэ одоо Монгол Facebook-ийн тэгж нэг онлайн дэлгүүрөд юма зарахдаг болохоор тэгдэг болсон байл. Би нөгөө нэг ном зардаг группт орсон байхгүй. Ном аван зарна марна гэл тийм групп бид нь шүү дээ. Хуучин номоо зарчдээм үгээд тэгсэн чинь тийш нөгөөний гутлын нөгөөний лайвууд амар их байт юм билээ те. Энэс нэг ихчлэр ингээд сууж идэж байсан. Тийм ингээд нэг пүүз мүүзийг гаргаж мэрэл энэ ла пүүз юу юм уу? Би бүр what the fuck гэж бодсон би. Бүр амар их штт. Тийм үзэл тэгэл тэрнийг нь авч мавтдаг л ах таа. Онлайн дэлгүүр гэсэн юм уу түр маңгар их бүр. Тийм онлайн дэлгүүр, сарны онлайн дэлгүүр, кити онлайн дэлгүүр гэл. Тийм группүүдтэй их юм билий. Хэн болгоон пэйж тэгэл онлайн дэлгүүр гэл. Тийм болцсон мэл. Тэгснэ. Миний фейсбүк ч бас сонирхолтой шүү дээ. Чи тэгэд ямар Grimex-д пэйж байгаа тий? Пэйж л байгаа. Аха. Тэнгүүдээ чи яг өөрийн хувийн одоо амбайртай, бибертэй мөн. Бибертэй нүг бибер аха гэж. 2010 онд нэг суучихаг Grimex гэдэг хаяг байгаа. Тэг тэрнийг яг тэр үүрээ л явж байгаа. Тэг фрэнд request бидрийг энэ ялгаж салгаж авдггүй үсэл би байхгүй замбар галтчих фейсбүүкхгүй энэ 5000 цаг найцтай болсон групп бүр байдаг групп бүрөв менеж идэг пейж меж лайк дарсан пейж мэд бүр утгаалтчих юу ч амгүй гарч ирдэг би бас нэг ч удаа фейсбүүкээс хэлж үзээгүй шүү дээ бас 10 жил болж байгаа хаа саяхан л нээж ирсэн да амар юм а фейсбүүк дээр тоглоом болохгүй л нээж ирсэн тетрис метрис би чинь 11 12 он дахиж нь илүү яла Мм. Хуучин байсныгаа бусгаад. Тийм. Гэтэл нэг гидэн хөдлөөд би бүх зургаас тайцсан. За. Тэгээ одоо memory гарч ирдэг үү? Гунигч юм нэл хараа. Амир тиймэрхүү юм хийх гэж оролддог. Би тэгээ нэг дундуур нэг 2 жил жил өөр нэг Facebook нэж ашиглачихсан. Зөвхөн таньдаг хүмүүсээ аваад. Аха. Тэгснээ үнэхээр чадахгүйсэн. Буцаад энэ аяга нээгээд
Тэгээ одоо энэ хаяг ч юм уу сүрхэн дагагч магчтай пост мост бичнэ. Би ч юм улаан Facebook ч шүү дээ. Тийм би чам гэрэн Facebook дээрээс нь харж байгаа юм байна. Миний би ч үр пост ч шүү дээ. On this day бүр янз юм. Нийс бит гарч ирчих чи миний on this day дээр доош ингүүлээ. Тийм үү. Энэ нөгөө анхны харийнхаа үе юмынхаа постиг уншаал. 8 жилийн өмнөх статусууд бүр зүгээр зайл, бүр юу бичээд байгаа юм би санаа зов. Зарим бүр нөгөө янз нөгөө яг мессенжерийн статусаа солингуу тэр нь шууд пост болж орж ирдэг гэсэн зүйл тэр үед. Тэгээ тиймэрхүү статус солих солих болгоны юмнууд явчихэж байгаа юм их дээр. Тэнийх тэнийг тэнийг юм бичнэ. Уур зүр 8 жилийн өмнөх номи дүр уурлаад байдаг юм зү. Би бүгднгийн номлим юм болгоц шүү. Бүр бүх юм аа. Бүр хамгийн тэр 8 жил 6 жилийн өмнөөс нь бүх юм. Би яг тэр memory гарч ирэнгүүт онлим юм болгодог. Тэгээ дараа жил одоо гарч ирэхгүй public харагдахгүй. Би бүр өөрөө шеэрлэлтэй цайх. Йоо, найз охинтой болох юмсан. Ингээм team post сайхан шеэрлс. 2012 онд лөө. Тэр нөгөө юу амар хийдэг байсан те. Лайк таарвал тгий ингээ тийм чинь юм аа. Тгий хийж өг юм уу ли? Би тэрийг амар хийдэг байсан бэлээ. Лайк дарсан хүний тоогоор хайртай хүний талаар бичээ. Оо. Тийм, тэгэл чи намайг бага асуултууд янгуута лайк дарах юм бол би эдэр тариулж морилж өгье. Тэрнээс чинь л эмэл юм анаш гарч ирсэн штэ. Тийм үү? Тийм баггүй юу? Аа, яг эмэл юм анаш нүний юу боддог аа хэлий мэлий гээд тэгэхэд нөгөө нэг тэгэд яг нөгөө нэг чи яавал нөгөө нэг тийм айгүй хөөрхөн гэдэг тэр видеого яг тийч хийсэн баха. Яг нөгөө нэг лайк даруул тийч видеоор ярьж үгүй хэлж үгүй. Би тэр охиныг л олмоор ахын гэж. Хаа нэгэн би. Би фэйсбүүк дээр найдаж штт. Тийм. Тий. Байх штт. Юу хийж ин цаач тийч үгүй. Би бүр таньдаг биш штт. Тэгэд надад дургуулсан шүү лээ. Юу их юулээ? Сураал л илүү. Зөөр байжлах шүү. Яг л ингивний амьдралаар. Тийм. Хүмүүс таньдаг болов. Одоо тийм инфлюенсер мөнгөлөнсер бол биш юм аа тий. Зүгээр л. Биш. Зүгээр л ингээ косплей хийдэг гэсэн. Одоо сүүл косплей хийжсэн. Тэгээ тэрийг авьсан уу? Эсвэл намайг амфрэнд хийсэн л сүүл үед нэр харагдах болсон. Ямар нэг штегээр ээ. Эмили юм нааш нараа. Эмили юм милэл гэт нэг юм. Тий. Тий. Бага байжлах. Манай подкастыг сонсдог бол гэж. Сонсчихвэл хай би уг нь манай зочнор ороод дуртай дургу биш шүү дээ. Яагаад конференц хийчихээ. Найд нь сонсч л байгаа нэг таньдаг хүн мөн сонсч л байгаа. Сонсч л байгаа. Тэр хүний зочнор оруулал тэр үеийн яг тийм мим болох ямар байдгийг ямар хэлсэн те бүр тэр хүнд туссан болов яасан хүнд туслахгүй явах те тэр тэнийг хейт юмнууд зөндөл ирсэн чи яг зүгээр анхны болохоор л тэгчихэж байгаа юм л та одоо тимчлэг бол нэг тийж мэхгүй ш тэгж хүмүүс ширилж мэлэхгүй хаа а сая чи юу хейт болоод байла одоо тэр нь тэрнээс илүү юмнууд зөндөө ш илүү анхаарал татах юмнууд эсэр эсэр маа Чингис хаан бай тэр нэг сайн залуу үгүй гэхдээ эмили минаш бол гоолт шүү гоолт Тэгээ. Old but gold. Монгол Facebook-ийн түүхэнд хамгийн анхны сенсац. Бараг хайта биз дээ. Facebook-ээр л үү? Facebook. Facebook. Яг нэг өнөө Facebook. Дөнгөж ирчихсэн. Их тийм. Монголд. Сайн хэсэг бас. Миний өгшин одоо болоо. Аа. Одоо гэхдээ мимүүди гэдэг хүмүүс гоё өөртөө зөхөөгд. Хашин сэтгэлгээ нарай гай гоё болсон бэлээ хүмүүс. Чанлан ирдэг мимнүүд амар хөөрхөн тий. Би нөгөөний Reddit дээр Тэр нөгөө нэг юу амар фанисэн шүү дээ. Грэкс юм дэр ирсэн. Нохо хүний хамгийн сайн анд гिचээд нохо зам гаргалаа гэж хараадаг гээд тэр гой гой өнөд хаяа эмерсэр орж ирнэ. Тэр бүр үнэхээр фанисэн шүү дээ. Би бүр тэрний харчаад амар гинжсэн. Зэрэм нянзи. Reddit юу нэ гой юм Reddit гой юм бэлээ. Яг чи ашиглаж байгаа юу? Би одоо 9 гэг орж ядаг байсан чинь Reddit Reddit болตก болсон. Reddit ч нэмэр тийм. Өөчтэй шүү дээ. Тийм, тэгээд хүссэн сэтгэл үзнэ. Тийм. Тэгээд бас гоё гоё хүмүүс яг нөгөө юмаа илэрхийлээд гоё бичдэг. Одоо RuPaul дээр гэхэд л үдэл бодлоодаа бичээл. Тэгээд ховж юм авж ивэд чи бүгдний сайхныг газар цуглуулдаг өгчлээ. Тийм. Би өөрөө хайж болохгүй. Тэгээл өө ин тийм хэлсэн биш нөгөөх. А энэ Twitter дээр нөгөөх гэсэн биш тээ. Тэгээд тэнд дор нь ч бас эрүүл болж байгаа юм чинь ингээд. Тэгээд бас мэдээлэл авчихсан гээд тээр юу болчих вэ? Тэгээ ньюс гэ байдаг. Тэр нь бас тэгэл гоё фан ягаа юм чи. Тэг ковидын тухай бүр яг амар хэдэг. Хүмүүс тэр бас жүрэн жоохон амар аа яг
одоо манай эйж тестэд позитив гэл яг ийм шинж тэмдэг илрээд ингэсэн гэсэн гэл бүгд нь яг ингэж бичсэн. Аа. Тиймэрхүү юмуд бас уншихад бол ойлт. Би Reddit дээр ч гэсэн community дээр манай Reddit баг яг цэвэр монгол хүмүүсээс бүрдсэн. Хэдэн мянга болсон бэ? 10,000 хүрсэн шүү дээ. Баг анхных бич магад. Анхных баг. Яг цэвэр монгол гэвэл тэгт яг бол Mongolian enter гэдэг Sydney юу байд юм лээ. Community байд юм лээ. Тэгэхээр тэнд дээр гадаад хүмүүс амирх гэдэг. Мим бол биш шүү дээ. Яг мим хийдэг. Тийм яг биш шүү дээ. Тэгэхээр мих чиг мимний зөрөлтөд шилдэг зүгээр л надад үзүүлэхийг хүсэж юм аа л пост хийдэг. Тэг айгүй гоё. Манай үздэг 10 жил нэлийн хүмүүс тэгэл постлараа өгдөгэл татаал постлолж байгаа энэ дараал гоё гооч бас нэг хөрхөн шинэлэг юм. Тийм гоё юм гоё гоё. Санжаагийн юунууд бас тэж юм хөрхөн л тий. Санжаа бас Reddit та юу? Тий шт. Тэ хаяа юм ингээл үзээ явж байхад монгол юм гарч ирэнгээд үу. Би л бүгднийг дэмжиж ингээд дэшэ дарддаг. Нар идтэй л эдийн зарим нь. Манай подкаст Reddit-тэй бол явахгүй л хат. 100 дээр л гацах бах та. Жохон байж байгаа л. Гэтэ бас хүний тоноос илүү итгэвчтэй гоё ашигладаг хүн басч байгаа шьд. Аа. Гоё ашигладаг 100 хүн байвал яна шьд. Харин ч. Хүмүүс гоё түүх мөхөвчсөн байдаг шьд Reddit-тэй. Би намайг байхахад нэг тийм юм тохиолдсон, мөхөлдсөн гэж халах гоё түүх мөх. Тэгэл тэрийн уншингууд нэх гоё. Яг нэм постлдаг л гэж бодож тах шиг байгаа юм. Үгүй шүү дээ. Тийм харин тийм. Ховж бас ярил гоёхгүй тий. Түр ингээ өөрийнхөө ховж ивээ. Одоо чинь community гэсэн. Баян сайхан дурсамжууд гэл нэг community гэж болно шүү дээ. Аа. Тэгэл хүмүүс нэг өсөрнөсөндө тохиолжсэн гоё дурсамжуудаа бичээл. Тийм. Тэгэл YouTube-ийн эсвэл аимшигын түүхт ч юм уу тий. Тийм. Монголд одоо Монголын асуудалтай юмнууд гэдэг community-сэн ч болно шүү. Тэгээд яг Монголчууд нөгөө group fail ашигладаг л та group. Тийм одоо group. Тийм одоо энэ хөгжилтэй тохиолдсон юмнууд чинь ер нь бол баг Reddit-ийн community байж болохоор subreddit байж болохоор тэр админууд нээр сайн ажилт юм шиг л яг ингээ илүү дутаа юм оруулахгүй. Яг ингээл онцлох постудаа л оруулдаг. Тэр бол бүр амар page шүү дээ. Group гэх юм уу? Group. Тэр чинь тэгэл зүгээр амар like номер нэг 100,000 like байна. Админууд нь сайн ажилт юм санагцсан надаа. Тэр нь ям бидний тохиолдсон. Бидэнд явагдсан хүндхэн хөгжилтэй явдлууд. Тэгтээ тэр хүндхэн хөгжилтэй явдлууд надад их хүндхэн хөгжилтэй санагддаг л тий. Тийм заримдаа хөөрхөн юмнууд байд юм аа. Яг гимгүй л хөөрхөн. Заримдаа ингээл 100,000 зэрэг лайк авсан хаахаа мах авсан юм ороолаар ботнд би юус энийг төгш. Арай нэг өөр сенс өв юм байх юм байна. Тий. Тэ хөөрхөн. Харин тий тээ. Нүүр хэ гэл тээ. Чиний илдгээ нэг агаар гаргаад. Тэ. Яг яа тэгч юм. Уцаг үлдчихэл нэг гоё юм аргуут. Яг нэг инехгүй тэн. Хамраараа нэг. Амар ха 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 гэж чадлж чи яг ха ха болдгоо. Би болдөг. Би нэг цөөн тохиолдол болдчих би бүр ингэ гэртэй ганцаар ингэ татдчих бүр. Хүмүүний хажууд дэвэл шууд үзүүлж үзэлээ бүр ингэ нэж мэнэ. Гэтэ нэлийн цөөн тохиолдолд. Тэр ха хад чи их учир ээ. Хаха хаха гэж хаха хаха. Ок хаха. Амар тийм зүгээр хоёр хаха чинь нэр нь заа гэсэн үг шин. Зүгээр хоёр хаха чинь зүгээр өгүүлбэр төгсгөх чинь шүү дээ. Над дээр бол тэр цэгийн оронд барыг хаха гэж хэлчихгүй бол нэг тийм окерд болчих гадтай дээ тийм. Хаха хийхээ байхгүй байна. Уртай хөглээд байгаа юм шиг. Хаан байгаа юм хаха гэж хэлчихгүй зүгээр хаан байгаа юм гэж хэлчихгүй нэг тийм муртай хөгшин ах шиг санагдтал. Хаан байгаа гэж амар бас ингээд уур амьсгал өгдөг байхгүй би бүр гэ болцсон төхөө би бүр юм бичсэн ээ за зин жоох уур жоох эвгүй сонсгоч юм болоо ярас тийч миний гэх юм тийм тийм зүүн байдлаар гэх юм одоо бас өөрөөр ашигланаа нэг өдрөмж байна за загуул явах үед хихи Улцхи бок охгүй. Найд зам завгүй гүт. За тэгвэл яах вэ хихи. Өнөөдөр яах юм гүк. Хинүүд юу нээр зөв юм бид чинь. Хихи гэхээр нэх болцсон юм шиг. Эний энэ багхгүй яг
хоёр эйчтэй. Аа тийм залхуу хийхээ юу. Аа. Яг би жинхнээсээ энийх юм байх юм бол би хахаад өөр үсгнүүд нэмдэг. Мөө хахаад уу хахаа. Тийм. Би яг жинхнээсээ энийхээр бүр ингэ WWH ахахаа гэдэг. Хахаа гэвэл хахаа гэж тийшээд. Би болохоор одоо хүртэл нөө юу ашиглаж чинь Yahoo Messenger-ийн тэнцүү хоёр халт. Тэнцүүтэй бичдэг юм уу? Цэгтэй гэж бичдэг юм уу? Цэгтэй гэж бичдэг бас. Хоёулын цэгтэй нь илүү хөөрхөн харагдаж. Цэгтэй нь бол ойлгоод үт юм уу? Тэр тэнцүүтэй нь бол бүр нөгөө нэг юу гэдэг чинь ингээд хөвтцэн ингээд газар нүдэд энийг гэдэг. Тийм тийм. Газар нүдэд нэр хэрэг тэгээд өгдөгтэй. Юу гэдэг юм бэ? Цэн биш ёо. Хөлж одоо эможи гэдэггүй юм юу гэдэг вэ? Смайл гэдэг гэсэн дээ. Смайли. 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 Тэгэл нэг баяртай ангитних гоё гар гарч ингээл тээ. Тий. Надаа бас амар гоё санагддаг байсан. Бүр амар. Яху мессенжерийн нууц смайлууд гэл нэг сүүлийн яху мессенжер татсан хүмүүстэй гараад ирцэн. Тий юу. Тий. Тийм юм надад амар ашигладаг гэсэн шинэ. Тэгэл. Яху мессенжер ихтэй амар гоё байжээ. Таир шууд югаар нь бичсэн дүү гэсэн үү тий нэг тэнцүү хаалтын тэнд хаалтын тэнд гэл дандаа нөгөө өөрөө бичиж цаг хаалтын тэнд дөнгөж шууд автоматар эможи болчдаг эможи гинэ смайл гэж смайл надаа нөгөө нэг цаг хоёр цаг тэгээд нөгөө нэг тэг нулмстэй мулмстэй нэг гоё болж өгчлөгдөж өгчлөгддөг шин хоёр цаг тэгээд нөгөө нэг гуралч хаалтах гоё юм бүх хүмүүс л баг өөртөө бичдэг гэсэн бэ тэр нь одоо чатны тэг нэг тийм юм болов уу чи одоо хүмүүс үйлдэлт одоо уртл нөгөө нэг нэг л хоёр цаг ингээд төсөлж байна уу тийм тэр нь яг тохирцсон тий тэрний гоё хин нэг нь тэрний аюу гоё зөвхөн процесс юм шүү санагддаг одоо тэгээд зарим хүмүүслүү тийм явуулах юм бол одоо ойлгохгүй шүү дээ 2000 одоо хэдэн оны хүүхдүүд 2005 оны хүүхдүүд мессенжер огт хэрэглээгүй генерашн байгаа гэж бодлоо тийм тэр хүүхдүүд лөө одоо жишээ нь тэнцүү хаалт хаалт явуулах юм бол what тийшт. Ая тэгэл invisible болчихно. Гэхдээ найз руугаа би байгаа шүү гэж хэлтэн. Эсвэл invisible тавьчихна. Invisible байсна ганцхан хүнд онлайн олж болоо. Оо. Эсвэлгээр ганцхан хүнд invisible болсон шүү дээ. Статус дээр ганцхан хүнд л онлайн байна. Аа гэхдээ яг үндэ бүгдээрээ нь онлайн гэдэг гэж. Зөвхөн залбай мэхэн шүү дээ. Камера өгчнө. Йоо, тэгтээ хэнийг ч авахгүй гэж. Зөвлөг гэж зүгээр нөгөө хоонод тийм камер өгсөн гэж гарч иж камер зүгээр хэрэгтэй. Тэр үчи бүгдээрээ камергоо зарим л камертай яваа. Вебкам чинстэй бүр нэг инээдтэй юм байдаг. Хөөе камер ингээд view my webcam гэж гараад ирдэг тийм. Тэгээд тэрнээр дараа чиг юм ойлоод иддэг шээ. Тэр request ирэхээр би авах уугүй юу гэдгээ шийддэг тийм. Аа тийм. Тэгвэл та яа нэг гайгүй. Тэгээд угаасаа би тэгээд хідэн хүн үзэж ин гэдэг тоон гарч ирдэг байсан юм. Тэр юм байна уу? Тэрнээтэй амар гацдаг. Тэгтээ бас сайн шүү. Групп чат хийдэг байсан тий. Яг уу дээр бас. Групп чат. Тэрэн дэх нэг яваггүй. Байхын үед байдаг байсан баха. Сайн санахгүй байна. Сүулт гарч ирсэн юм лээ. Сүулт гарсан юм лөө. Тэгэд юу яг уу мессенжерийнхаа нэг тэр нэг гонцгой юмнийхэн өнгө мөнгөний сэлдэг байсан шүү. Тий. Тэр нь бас тий. Тэгтээ олож байгаа. Харан амир гоё гэсэн. Харан гоё гэсэн. Харын ашилтдаг ус. Тэр нь ядраатай нэг орж гараад идэх юм шиг гэсэн. А тий. Тэгвэл бүр гэдэг бүр ямар нэмчихсэн. Компьютер цаа. Тэгээ групп бичдэг байсан шүү дээ бас тий. Би групп бичдэг байсан. Би яг хамаатнуудаагийн нэг групп тэнгүүдээ тэр хамаатнуудаа дандаа invisible болгох гэсэн. За. Яг тэр группийн хүмүүс дандаа офлайн харагдаж марагдав. Тэнгүүтээ нэг найзд мэзүүд гэсэн групп руугаа шууд ингээд бүгд нэр spam message чинтэй бүгдийн ингээд группээр сонгож байгаа. Spamддаг байсан шүү. Тэгвэл нэг spam message-ууд амар хийдэг ус тий. Тийм. Энийг яг одоо найз руугаа явуулахгүй бол 100 жил шалах болно. Яа, аа, Yahoo Messenger-т ороогүй яжад орохоор нөгөө нэг офлайн нөгөө нэг мессеж ирсэн байдаг гэсэн тийм. Тийм. Тэгээд бүт гараад ирдэг. Йоо, so cute. Тэгээд нэг ч байхгүй байхаар жоохон олон юм гарч ирэх таймер авах гэдэг. Йоо, юм бол аа, тэнгуут яг нөгөө нэг spam message нэг ш. Бүгд тусдаа Windows бол гарч ирдэг. Тийм. Нээх олон Windows-тэй. Амар компьютер гацсан тий. Йоо, Messenger амар гоё байсан. Messenger тэгээд сүлд онлайн дээр үлдсэн байж байгаа тусдаа. Гэтэ энэ нэг өмнө сүлд рүүгээ бүр нэг хачин болцсон. Ярьсан ч л бай. Яраг уу. Яраг л. Тэгээд зүлдээ веб дээр байж байгаа тэгээд бүр сүлд устсан шээ нэг саяхан устсан. Тий. Бүр нэг жилийн өмнөх гэдэг. Зайлгүй. Messenger.com л үү? Нэг тийм вообще яг уу
Messenger зэрэг yahoo.com биш ихгүй хэсэг програм байхгүй болсон байж байгаа. Тэгээд хүмүүс тийш орж юм уу аваарэ гэж анхааруулж байгаа гэсэн. Датага аваарэ гэж. Би нэг устгаас өмнө жил гарны өмнө орж уншсан. Орж уншсан. Архив уншсан. Уншдаг байж. Хүмүүстэй юу жичжсэн юм уншижсэн. Аргойсэн. Багаш. Тэрийгэ хийсэн нь андаа мандаа хичээл. Түүхээ бичсэн нь андаа мандаа хичцсэн аргой. Би тийм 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 тэр хүмүүстэй чадлжсэн ш нь. Баазан бүр тэлтрүүлт. Нэг тэний тэний нэр өгнөө. Би юу байла? А тийс лайк ми гарсан биш. Би барын нам нисээсэн баха. Үгүй сакура нам. Сакура гэсэн шүү дээ. Сакура. Тэгэл хой зургаас илэл. Хөөе. Оо зурга амир өсөлтгөөсөн тий. Амир. Тэр үед техник одоогийнх шиг байг байсан болохоор тэгтээ юм амир аж аргалтай төс тэрэндээ. Тэр зург мургаас солихтай амир тийм кайфтай гад төсөж. Тэгэл найзууд онлайн байх карахаас хүртэл кайф авалж гэж. За нэг ч онлайн байна да. Гоё шилдэгсэн. Хоёлаа аюутан болчоод ашигласан уу яг оо мессенжер хайлт ашигласан болоход баг фейсбук болсон байл фейсбук байсан тэгээд хоёрыг хоёулаг нь ашигладаг байхгүй нэг ашигладаг ашигладаг тэгээд фейсбукийн чат би тийс лайк миг ба санаад байгаамаа нэг тийм инбокс орж ирдэг нэг тийм захаа бичиж орж ирдэг сонир юм байсан байхгүй сонир байсан тийм фейсбукийх тий тэр үед нь ашигладаг байсан тэгж яагаад чат болоод чат болсон чинь ашиглах фейсбук л хараш Чат чат. За 2 цаг 23 минут болсон байна. За чат. Гарсан гипсэл эд. Одоо бид 3-ыг гарсан гипсэл. Яг ингэдэг дээ. Тэгтээ яг үнсээ хэлгүүлтээ. Тэгтээ дуусангуутай. За бай май. За бай гш. Бид өөр хүмүүс. За ерөөс баярлаа гш. За яв яв. За тэгээд дахин орсонд баярлалаа. Бибертэй. Бибер. Тэгээд хэлэх үг байна уу? Бибрин зангад бибрин залсаа тэгээд гоё юм ярила. Хоёр дахь удаа подкастт дарсандаа баяр тань. Дараа гурав дахь орохдоо видео таарай заа. Гурав дахь орохдоо жоохон том юмтай л ирээ да. За. За. That's what she said. Том юм юу чи? Сангипсал бариад ороод ирэх юм уу? Чи би амар том юм бодож ирсэн байна. Том том батан мата амар нэстэг машин жишээ. Дараа орохтой тэгэл жил мөлийн дараа ч юм орохлах те тэр үед болзий. Тийм тий бид хоёр ер нь бол видеоти боллий гэж бодож байгаа хэрэгтэй яруулаач гэж маань. Нэг юм тав тухтай байдал алдагдчихдээ юм санагдав. Өөрөөрөө байж чадахгүй байж магадгүй. Яриндаа анхаарал хандуулж энэ дээрээс нь тийшээ нэг гой цагаан байна. Тийм тий ингээд гүзэн ингээд бондож байгаа л уу яаж байгаа л уу гэж бодсоор байтал тийм. Fuck that. Би бичлэг хийхдээ нэг цаг Тэгээ хоёр гэрэлмэл тавих хэрэгтэй. Тэгин тэгэл тэрийг хамт нэг экспортлал тэгээд. Ер нь бол ажил шүү. Амар том ажил. Аа. Чи яадаг гэсэн? Би одоо ингээл гэрэлмэлний өмнө ингээл суугаал нэг цаг гараас олнод мод өвдөл хэвчээ шүү. Хм. Тэг. Түүн ишээ ингээл анхаарлаа хандлаа ярих өөр. Хоёр юм дээр анхаарлаа хандлаа ярих өөр шүү. Энд хэрвээ янзлагтчул болж юм те. Заавал тэнд ингээл яаж яхаар. Тэг. Уусаа хүртэл нь видеогаар яадаг юм. Мөсөө нэг тийм болно. За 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 тэ мөрөөдөл байла. Зөөц. Зөөц гинэ. За тэгээд одоо ингэж кит кат дэж. А санаасаа санаасаа шаарц тэ. Ундасчаад тэгээл. За за бид гуру тэгээд нэг явла. Сүүлийн үг. Хэлэх юм байна уу? Сүлийн үг юу? Тэгээд хоёрт яг уу би сүлийг би хэллий гэж бодсон юм байгаад л байхгүй дээ. Өмнөх дугаар дээр л хамаг юм хэлсэн. Өмнөх оролтын дээр. Чиний минь болон тэгээд сайхан л лээ. Тэгээд энэ үртэл сонссон байвал нэг тийм код авч код байр нууц код хэрэгтэй нэг яг Бибер. Бибер. JB даор зур скрими. А цаадаа. Креми олчих юм бол баригдчихна. Бибер ч амар фан юм биш үү? J Юко Бибер кит кат гэчрээ. Бибер. За бибер кит. Хааша бичих юм гэдэг. Хааша ч хамаагүй. Бүгсэн дээрээ бичсэн, нүрэн дээрээ бичсэн ч болно гэж. Бибер кит кат. Бибер бас кит кат гэж. Энэ үртэл сонссон хүмүүс нэрээ жихээ гоё сонссон. Яг ингээд би нэрээ тэгж тасалд сонсдог шүү дээ ингээд. Жаасан сонсож байгаа бол машин түгжирж байгаа л тэгэл гэрте оронгоо зогсоогоо
Тэгэд байж маргааш нөглөө гарахт тэгж ингээл таслаал таслаал. Ер нь таслаа сонсгол хамгийн гоё юм л. Аа. Хаяа тэгтээ бүтэн сонсчихдаг л тоо. Чан тэгээ ер нь IDL урт хийх юу гэдэг вэ? 230 мянд урт байна уу? Нэг урт баг байна гэж баг л байна гэж боддتي. Би бол урт байна гэж ерөөсөө боддгоо шүү. Тэгээ 230 мянд гэсэн за зэгэл. Тэгэл эхнээсээ сонсоод явж итэл тэгэл баг баг сонсолт 7 нугаарыг сонсчих авч. Тэгэл тий, тэгэл 7 хоног дараагийн шин дугаар нараа л тий. Тэгээд чи дуугаа бодсон уу? Өө. За дараа нь хэлчих чадвар хэлж. Хөв чадвар. Хөв чадвар. Аанс хөв чат. Хөв чат гэж гоё үг сурлаа. Хөв чат. За тэгээд сонголтод итгэвтэй оролцоорой. Лаблабла. Лаблабла. За зүнийг заах өнгөрөөгөө. Зи. JB KitKat. Зон. JB KitKat. За за. За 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 бай бай бай. За бай. За бай. Ингээд тэг тоо яваад хэлчихлээ.